Амралтын мэндийг хүргэе бүгдэнд нь. Манай өнөөдрийн ярилцлагыг сонсоор үлдсэн ярьсанд танарт баярлалаа. Тэгээд энэ мэржил сонголтын цувралыг болохоор Мас Берлин холбооноос зохион байгуулж байгаа. Мас Берлин холбоо нь Германдах Монгол оюутан болон мэржил эзэмшигч залуусын холбоо. Тэгээд энэхүү цувралаараа бид нар манай холбооны гишүүд манай өөрсдийнхөө сурдаг мэргэжил тэгээд эзэмшиж байгаа мэргэжлийг танилцуулаад туршлагаасаа хуваалцсанараа таныг мэргэжил сонголтоо хараахан хийж амжаа байгаа бол зөв сонголт хийхэд нь яг тослох гол зорилготой. Тэгээд мэдээж таны бас асуулт байвал тэрэнд нь хариулна. Өнөөдрийн сэдэв маань болохоор ангаахын шинжилгээ ухааны салбарт мэргэжлүүд байгаа. Тэгээд эхний 40-50 минутын болохоор манай хоёр зочин маань яриад тэгээд уусныхаа дараа 10-20 минут та нарын асуултанд хариулах байгаа. Тэгээд та нарт асуулт гарч ирэх юм бол тэрийг чатанд бичээрэй. Доор яг ингээ гол тавьж байгаа. Тэгээд намайг Нами Эрдэнэ гэдэг. Намсан бүгэн Нами Эрдэнэ. Би маш салбарын гишүүн. Тэгээд өнөөдрийн ажлыг хөтлж явуулна. За ингээд хоёр спикерээ танилцуулъя. Манай Ladies First гэдэг шиг Энки маань Шарите хүний их хэмжээр сурч 2018 онд төсөөд 2019 оноос ахуудаад өөр бол дотрийн хэмжээр ажиллаж байгаа. Тухайн Шаритегийн хүний клиникум цогтойгийн мөнхэрд маань болохоор Монголдо Ашвис бол ангаахын шинжилгээ ухааны их сургууль хүний их хэмжээр төгсөөд 16 онд тэгээд Германд нарийн мэрэгчлэл эзэмшээд мэрэгчлээ дээшлүүлээд одоо гинтлийн унфальшгийн ажиллаж байгаа бавар мэж. За ингээд манай хоёр яагаад энэ мэрэгчлийг сонгох болсон аа хэлээч. Тий, миний бодлохоороо би Монголд эхлээд 17 төгсөн ангаарт орж исэн. Тэгээ яг үнийг хэлэхэд тухайн үед болохороо яг 10 жилийн төгсөлтөө яг юу сурч яг эмч болъё гэдэр гэсэн яг тийм яг ирээдүйд юу болох талаараа би сайн мэдэхгүй байсан. Тэгээд зөвөр яг тухайн үед ингээм амар тийм яг романтик хүслэр ч юм уу нөгөө хүнд туслан одоо тийм Монголд ч нөгөө нэг эмчийн мэрэгжлийг айгүй тийм айгүй тийм боринтай ариун мэрэгжил гэж ярьдаг шүү дээ. Алтан гартаа эмч шүнж гэдэг тийм тийм. Яг зөвөр нэг тиймэрхүү юугаар ингээм хүнд туслах гоё юм аа гэсэн тийм бодлоор яг анх амгаарт орж исэн. Аха. Тэгээ сүүл рүүгээ яг энэ төсөл нь яаж хуурсан талаараас сүүл рүүгээ ярьж бол. За мөнхэрс нь яагаад эмч болохоор шийдсэн бэ? За эхлээд бүгдээрээ сайн бацхан уу. Миний хувьд бол хамаатай ерөөсөө миний багасаа хүсч мөрөөдчихсэн мэргэжил. Тэгээд багадаа мөрөөдчихсэн учраас тийм мэргэжлийг сонгож сурсан. Тэгээд тийм гэр нь бол тийм. Тэгвэл хэдүүлээ бүр эхнээс нь эхлэе тийм ээ. Ингэж болохоор яг Германд нэгдүгээр семестрээс авахлаа шагитын сурсан уу? Аха. Тэгвэл яг шагитын анх ороход ямар ямар шаардлагууд байсан бэ? Юу юу бүрдүүлж өгсөн бэ? Тэгээд манай инстаграмаар ч гэсэн бичсэн байсан. Оо миний мөрөөдлийн их сургуулаар миний мөрөөдлийн чиглэлээр сурсан ихч юм штэ гэдэг. Тийм болохоор хүмүүс айгүй сонирхож байгаа. Мөрөөдлийн шагитын айгүй бас нэр хүндтэй их сургууль штэ. Я түрүүн сайн байна уу гэж хэлэх юм бацчих. Гэтэ одоо бүгдээрэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тийм юунд Герман болохоор яг одоо бид тэ яг ямар болсныг мэдэхгүй байна. Намайг анх сургуульд орж ирэх үед болохоор Монголд шууд төгссөн 10 жил шууд төгссөн тэр аттестатыг бүлэн төвшөртгөө байсан. Заавал Монголд 4 семестр буюу 2 жил суралцчих тэр нь Германд шууд их сургуульд орох тийм эквивалент болж өгдөг байсан. Тийм болохоор би Монголд яг тухайн үед 2 курс сураад 2 жил сураад тэгээд дараа нь Германд ирээд эсвэргуулт ингэж материал өгөөд орохыг орж исэн. Тэгээд тухайн үед болохоор яг сургуульд ороход хамгийн чухал шалгууруудын нэг нь болохоор мэдээж хэл байсан. Тэгээд ангаас сурахад бусад студийн гангуудтай харьцуулахад илүү жоох өндөр шаарддаг гэх юм уу. Тэгээд би яг одоо яг ямар бас мэдэхгүй байна. Тухайн үед болохоор
зүгээр ч байхгүй зүгээр их студийн гангуудс болохоор би хоёр төвшний мэдлийг шаарддаг байхад амгаарч заавал C1 гэж шаарддаг байсан. А тэгэхээр юу гэхээр нэгдүгээр хамгийн чухал юм нь болохоор хэлний мэдлэг одоо тэр яг хэлний шалгалтаа сайн өгсөн байх нь хамгийн чухал байсан. А хоёрдугаар нь болохоор юуны яг тэр Монгол сурж исэн эсвэргуйл сурж исэн дүнгуудын дундаж тэгээд 10 жилдээ суралцж исэн тэр дүнгуудын дундчаар нь ингэж бодоод нэг тийм одоо яг хэлний герман болохоор энд нөгөө аби ноц гэж байдаг. Одоо яг нөгөө сургуулаа төгсөн хүүхдүүд ингэж дундчаар нь гаргаад нэг 0 гэдэг нь хамгийн мундаг. Гэхдээ зарим хүүхдүүд бүр 0.1-тэй төгсдөг. Тэгээд тэр нь тэр яг тэрнтэй адилхан тийм эквивалентийг Монгол суралцсан дүнгуудээс нь дундчаар нь болоод тэгээд тэр хоёр ер нь айгүй чухал үүрэг гүйцэтгэл байх гэж би бодсон. Тэгээд юунихэд яг анагаахын чиглэлч болохоор нийгмийн ухааны хичээлүүдийг бодвол бас эссе энэ бичдэггүй баг тий сургуультай. Аа бичдэггүй. Гэхдээ тэр нь болохоор яг албан ёсны шалгуурт ордоггүй. Гэхдээ би яг тухайн үед биччихсэн. Ер нь гэхдээ яг тэр яг сургуульд ороход яг нөлөөс юм уугүй юм би мэдэхгүй. Гэхдээ ямар ч гэсэн бичиж байсан. Гэхдээ яг албан ёсны шалгуур бол биш. Аа. Тэгээд тухайн үед болохоор айгаа олон их сургуулиуд руу материал явуулсан. Эсвэл олол зүгээр шаг итэй гэл гүрийцэн. Гадаадын оюутнуудын нэг давуу тал нь болохоор би ингээд сонсч байсан нөгөө нэг Германд амгаар сурахад тэр нь ингээд илүү тийм нөгөө нэг restrictive байдаг. Одоо numerus clausus гэдгийг нэрлэгддэг студийн гангуудын нэг нь тэр нь болохоор юу гэхээр авж байгаа хүүхдүүдийн тоон хязгаарлагдмал. Юу гэх юм айгүй цөөхөн тооны хүүхдүүд амгаар сурдаг. Тэгэхээр герман хүүхдүүд болохоор олон сугуулд бидэрн болох боломж өгдөггүй. Миний үүлээ тухайн сонсч яхад хүүхдэд максималдаа 5 сургуульд материал явуулж болдог гэж хэлсэн. Тэгээд гадаадын оюутнуудад болохоор тийм хязгаарлал байдаггүй. Тэгээд ерөнхийдөө яг намайг сургуулиудад материал явуулж яхад тухайн үед Германд нэг 37-39 анагаахын их сургууль байдаг байсан. Яг нөгөө нэг паблик сургууль одоо нийтийн сургууль гэх юм уу? Хувийн сургуулиуд бол гэсэн адил. Тийм тэгэхээр би тэгтээ яг тухай бид яа санаж би болохоор 13 сургууль материал явуулж исэн. Тэгээд тэгээд бүр зинээс олон сургууль материал явуулсан хүүхдүүд ч байдаг. Тэгээл. Тийм тэгэхээр яг болцоон байх юм бол яг хаашааж олон бүх газар руугаа л явуулж ийм шанс өндөрсөх юм тийм ээ. Тийм тэгээд би болохоор бас бодохдоо яг 13 сургууль явуулж байхдаа яг тэндээс яг 5 нь болохоор би хэрвээ тэнцвэл яг очиж орондоо гэж бодож исэн сургууль. Яг тэр би бас яг тийм бүр бас нэг тийм жижиг хатын сургууль бас нэг арий гэж бас нэг бодоагүй яг тийм. Яг хувийн амьдралын хувьд ч гэсэн. Тийм. Яг л надад бодлооч үзэж байгаа сонголтоо гаргана тийм ээ. За тэгвэл Мөнхерт маань болохоор мэрэгжил дээрчсэн байгаа шүү дээ. Тэгэхэд яг юу бүрдүүлсэн бэ? Тэгээд манай одоо энэ ярилцлагыг чинь сонирхч үзэж байгаа хүмүүсийн дундаас айгүй хангаах тал хэдийн орсон. Тэгээд бас яг герман бүр ингээд анагаах одоо медицин студиумыг шинээр эхлэх сонирхол бас илүүгээр бас цаашаа яг диплома бариад германд инүүгээр би юу гэж болох вэ гэсэн тийм хүмүүс бас байгаа. Тэгэхээр чиний зам ямар байсан бэ? За миний германд одоо яг ирээд ажиллаж чад зам бол инкиг бодвол шал өөр. Яг тэгэхээр би Монголд 2010-аас 2016 онд анагаахт төгсөөд тэгээд төгснөгээ дараа бас нэг жил ажиллаж чад. Тэгээд германд ирчихсэн. Тэгээд германд ер нь л гадаад төгссөн эмчнэр ирээд нарийн мэдлэгийн сургуульд хамрагдаад тэгээд нарийн мэдлэг хийгээд тэгээд германд ажиллах боломжтой. Гэхдээ яг энд нь олонгод одоо үндсэн гадаадаас ирж байгаа эмчнэрийг олонгод хоёр бүлэгт хувааж ангилдаг. Энэ нь олонгод нэгдүгээр олонгод одоо Европын холбооны улсад төгссөн эмчнэр болон тэгээ Европын холбооны улсаас бусад орнуудад төгссөн эмчнэр гэж хоёр баадаг. Тэгээд бид нар болгоод мэдээж Европын холбооны улсаас бусад бас төгссөн эмчнэр болж таарна. Тэнгүүд энэ дотор болгоод үндсэн одоо гурван шатлалтай шалгалт явагддаг. За нэгдүгээр нь болгоод мэдээж хэрэг германы мэдлэг маш сайн байх хэрэгтэй. Гэтэ яг хамгийн багта B2-ийн төвшинг шаарддаг. За тэгээд энэ нь болгоод ерөнхий германы. За үүний дараагаар болонгууд анаахан германайл буюу одоо фашпах гэж авдаг. Энэ нь болонгууд C1 төвшинд явагддаг юм шалгалт байдаг.
Тэгээд энэ шалгалтын дараагаар болонгод Германы апробационы шалгалт буюу одоо Германы эмчлэг хэрэгний шалгалт гэж байдаг. Тэгээд энэ гурван шалгалтаа гурвуулан энэ өгөөд тэнцчих юм бол яг Германд юу хүлийн зөвшөөрөгдсөн эмч болно. Тэгээд ингээд Германд хүлийн зөвшөөрөгдсөн эмч болчоороо одоо апробациона бариад тэгээд хүсэн газраа ажиллах өргөдлөөгөө ажиллаа яагаад тэгээд тухайн ажиллахыг хүсэж байгаа чиглэлээр ажиллаад явна гэсэн үг. Тэгээд мэдээж энэ дээр бас бол ойлгох хэвээр нэг чухал юм нөгөө гэхээр одоо Монголд резидент эмч гэж ярьдаг тийм Монголын резидент эмч болон Германы резидент эмчийн хооронд маш том ялгаа байдаг. Ерөөсөө Германы эмч нар бол ерөөсөө шууд ажиллах явдаг. Монголд бол яг нөгөө танхим сургалтын хамрагдаад тийм тэгээд дээрэс нь дадлагын үүтэй хослуулаад явдаг тийм байдаг бол Германд бол зөвхөн шууд ажиллаад явдаг. Тэгээд түүнд хэлсэнчлээ юм уу гэдэг энэ гурван шалгалтыг өгснөг болгоод Германд ажиллах боломж нэгтнэ гэсэн үг. Тэгээд за яг энэ гурван шалгалтны жишээлбэл хэлний шалгалтанд нь бол сонсож байна уу? Хэлний шалгалт нь бол өөрө хуваараа бэлтжиж байгаа бах тийм ээ. Харин тэр апробацион гэдэгт нь одоо бэлгийн тулд чи яаж ясан бэ? Одоо Германд цаанаас нь хичээл ордог уу? Эсвэл тийм. Энд яг янз янз боломж байгаа л та. Тэгээд бүр эхнээс нь миний жишээнээс аваад ярих юм бол би яг Германд анх эхлээд би хэлний курсээр ирсэн. Тэгэхдээ Монгол дахтаа би Германд үзээд эхэлсэн юмсан. Тэгээд Германд би хэлний курс суужгаад тэгээд үндсэн Германы шалгалтыг өгөөд тэгээд дараа нь болонгууд нэг Fachfach тест гэдэг аваа Герман анхан Германы шалгалт. Тэрэн долонгод би яг бэлддэг сургалтанд суужсан нэг сар сургалтанд суугаад тэгээд шалгалтаа үзсэн. Тэгээд дараа нь болонгод үлдсэн нөгөө нэг апробационы шалгалт гэж байгаа. Энд нь болонгод одоо янз бүрийн сургалтуудыг санал болгодог маш олон юмнууд байгаа л да. Сургалтын төвүүд юм уу тийм байгууллагууд гэдэг жишээ нь одоо Шаритегас бас санал болгодог тийм сургалт байдаг. Айлс бол одоо Германы томоохон хотуудад бас байдаг. Өөр өөр сургалтын тийм төвүүд байдаг. Миний хувьд болонгод би апробационы шалгалтанд хуваараа бэлдсэн. Яг тэгэхээр би ажиллаад эхэлчихсэн байсан. Тийм учраас нэгдүгээрш надад сургалтын сугцаа байгаагүй. Тэгээд сургалтын сууж гэсэн би одоо нэг амралтаа бүтэн авч яаж амралтаа тэр сургалтын зориулхасан учраас ерөөсөө цаг хугацааны хувьд таарч өгөөгүй. Тийм учраас би яг л хуваараа бэлдсэн. Тэгээд хуваараа бэлдэхдээ болгоод яг өглөө ажилдаагаа орой ажилласаа эхлэхдээ ажлынхаа дараагаар намайсан цагаа бэлддэг тийм. Тэгээд эсвэл одоо жижигүртэй байх юм жижигүрийн хамааш нь динст файх юм л да тэр өдрөө бэлддэг ч юм уу асан цайнаар бэлддэг ч юм уу тэгж бэлдэж байгаа би апробационы шалгалтыг өгчээсэн. Тэгэхээр чиний ярианд сонсоод чи шууд ажиллаад эхэлсэн гэсэн гэж байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр Монголд одоо төгссөн тэр дипломыг ажиллаж болохоор одоо тийм төвшинд одоо хангалттай гэдэг юм уу тийм одоо Монголын ангаахыг төгссөн байхад Германд хүрэх шууд ажиллах болж байгаа юм байна. Төрөнд бас нэг юм ажиллах марцсан байна. Яг шууд гэж ойлгож болохгүй л да. Ерөөсөө энэ л нэг дүүцүүлэх нэг юм явж байгаа гэсэн үг. Тэгэхээр би яг ажиллаад эхэлсэн байсан бэ гэхээр би нэг Германы үндсэн шалгалтаа өгөөд дараа нь анхан Германы C1 төвшний шалгалтаа өгөнгүүт 2 жилийн хугацаатай одоо Berufserlaubnis буюу одоо ажиллах эрх гэж өгдөг байхгүй. Тэгээ энэ нь олонд юугаараа ялгаад байв гэхээр одоо энэ зөвхөн 2 жилийн хугацаанд хүчинтэй. Тэрнээс цааш цаавал апробационы шалгалтыг өгч ийж би одоо Германы апробационыг авч цааш ажиллах боломжтой. Тэгээ энэ 2 жил тэгээ болгоод багтаж нөгөө шалгалтаа өгөх шаарлалтай байдаг. Гэхдээ энэ 2 жилийн хугацаанд одоо Berufserlaubnis-тэй ажиллаж байгаа тохиолдолд тухайн одоо ажилласан сар жилүүд нь болгоод миний одоо нарийн мэрэгчлийн хугацаанд хийх ёстой жилүүдэд хамаарагддгүй гэсэн. Тэгэхээр яг апробационы хийцээ авсан тэр өдөр сараас нь эхлээд миний одоо нарийн мэрэгчлийн юу маань одоо нарийн мэрэгчлийн маань хүлэн зөвшөөрөх зөвшөөрөгдөх одоо ажилласан жилүүд маань тооцогдож эхэлнэ гэсэн. Тэгэхээр ерөөсөө эхний 2 шалгалтаа өгсөн байхад яг нь 2 жилийн хугацаатай юугаа хож болдог. Одоо давуу тал нь бол юу гэхээр ерөөсөө ажиллаад яг ажлын байран дээр гараад явчихна. Тэгээд сул тал нь юу гэхээр ерөөсөө миний нэг нарийн мэрэгчлийн зөвшөөрөндөө орохгүй л гэсэн үг.
байхгүй мэ тийм ээ. Нэг тийм жолооны үнэлтэд төсөлд ажиллаа. Монголч жолооны үнэлтэд аах гэрчээд ихний 6 сард Монголынхон үнэлтээр унд болд тийм ээ. Тийм ээ. Тэгээ шалталтаа тагч команд машин унд болдгтай. Бас ямарчлалсан хурж ирээд бас нэг тийм шилжилтийн үед нь хэрэг болох тийм дүрэн байна. За окей тэгвэл одоо агуулга руу жоохон явъя. Тэрнээс өмнө би бас нэг хэлмээр санагдсан юм болохоор ер нь олвол Германд медицин те их сургуульд яг орж сурах айгүй хэцүү байдаг. Тэгээд герман хүмүүс ч гэсэн айгүй удаан олон жил хүлээд байдаг. Тэгээд заримдаа герман хүмүүс нөгөөсөө их сургуульд орч тухай болохоор германы хурш усуудад очиж сураад тэгээ буцаж хурж ирж ингээм имжилдэг. Эмчээр ажилдаг тийм тохиолдол цөөнгөө байдаг. Гэхдээ гадаад хүмүүсийн хувьд болохоор яг их сургууль болгонд мэрэгжил болгонд 5% тийм гадаад хүмүүсүүдэд ингээд зориулсан ингээд суудлууд байдаг. Байр. Тийм болохоор гадаад зөвхөн гадаадуудтайгаа л өрсөлдөцдөг гэсэн үг. Тэгээд тэгсэн ч гэсэн бас ороход жоохон хэцүү. Тэгээд тийм болохоор яг ялангуяа дүн айгүй чухал ах бусад хичээлүүдийг бодвол тий яг германд ч гэсэн 1.0-тай эсвэл тэрнээс сайн төгссөн хүмүүс ороход хэцүү байдагтай адилхан гадаад хүмүүсийн дунд ч гэсэн тэгээ ялгаагүй айгүй өрсөлдөж өндөртэй байдаг аа гэж энэ хэсгийг дуусгахаас өмнө хэлье гэж бодлоо. Тэгээд за хичээл нь ороод эхлэхээр ямар цохон байгальтай байдаг вэ? Хитэн ч үздэг вэ? Ямар ямар шалгалтууд өгдөг вэ? Тэгээд бас дадлагт гардаг уу? Тэр алхамнаасаа яриач. Германд болохоор анагаахын сургалт нь нийтдээ 12 семестр буюу 6 жил үргэлжилдэг. Тэгээд ерөнхийдөө жоохон ялгаатай сургууль сургуулиудаас хамаараа ялгаатай. Тэгээд миний яг сурсан чиглэл болохоор модерн студинган гэдэг тийм байсан. Тэр нь болохоор юу вэ гэхээр нөгөө нэг юм уламжлалт яг хуучин байсан тийм анагаахын юунуудаас сургалтнуудаас илүү жоохон тийм нөгөө нэг өөрчлөгдсөн илүү одоо юу гэхийн дадлагад суурилсан илүү practical oriented team төрлийн юусэн сургалт байсан. Юу нь болохоор хуучин яг жинхэнэ ч яах хуучин тэр сургалтын систем нь болохоор физикум гэдэг тийм шалгалт аягүй хөдөг байсан. Тэр нь болохоор яадаг вэ гэхээр эхний 2 жилдээ дандаа тийм нөгөө нэг basic тийм шинжлэх ухааныхаа хичээлүүдийг үзээ. Тэгээ 2 жилд ямар ч өвчтөнтэй контакт байхгүй, ямар ч тийм практикал юм хийхгүй байж агаад, тэгээ 2 дахь жилдээ тэр физикум гэдэг тэр шалгалтаа өгөө. Тэгээ тэр нь болохоор аюул биохим, анатом, физик гэдэг яг суур шинжлэх ухааны сэдвүүд аюул их орж ирдэг. Тэгээ 3 дахь жилээсээ эхлээд яг илүү ирээдүйд яг мэрэгжилтэй яг юу хийх вэ гэдэгтэй тийм одоо тийм дадлага хэн сүүрэс тийм их юм хийдэг. Тэгээд түүний тэгэхээр юу гэх хэрэг ихний 2 жилдээ баг ерөөс имлэг орж үзэхгүй гэсэн. Тэр нь болохоор яг тийм хуучин систем нь байсан. Германы аюу олон их сургуулиуд болохоор тэр системээ ингээ өөрчлөөд тэгээд илүү нөгөө practical oriented team system руу шилжсэн. Ер нь яг намайг сурч эхэлж байгаа би ч одоо 2011 он зэн яг одоо Берлиний Шарите, тэгээд Кёльний сургууль эдгээр цөөхөн сургуулиуд иймэрхүү систем рүү орж исэн. Тэгээд тэрнээс хойш аюу олон сургуулиуд ийм систем рүү орсон гэдэг. Энэ нь болохоор би хэрэг буруу ягаагүй болов нөгөө Америкийн анагаахын систем дээр үндэссэн тийм сургалтын систем байсан. Тэгээд миний яг сурсан тэр модерн студинган нь болохоор яадаг байсан бэ гэхээр нийтдээ яг түрүүний хэлсэнчлэн 12 семестр үргэлжилдэг. Тэгээд дандаа юм блокуудад хуваарлагдсан байдаг. Гэхдээ тэр нь болохоор яг манай Монголын ангаартай ер нь жоохон төстэй юм шиг. Гэхдээ одоо яг Монголын ангаарх яаж өөрчлөгдсөн мэдэхгүй юм л да. Тэгээд юу гэхээр нийтдээ 20-30 блок байдаг. Тэгээд нэг блок нь ойролцоогоор нэг сар үргэлжилдэг. Тэгээд блок болгох нь нэг тийм өөр юм тиматай одоо юу гэхээр сэдвүүдтэй эхний бүр имжид эхний семестрүүдэд болохоор тэр нь жишээлбэл ийг одоо ингээд эргэн систем гэж яддаг байсан болоод сүүлийн өндөр семестрүүдэд болохоор зүрхний өвчнүүд ч юм уу эсвэл амьсгалын замын өвчнүүд эсвэл ингээд их мэдчлэн ингээд хойрлогдөж явчихдаг. Тэгээд нэг тийм давуу тал нь байсан байх гэхээр эхний 7 хоног шууд эсвэл ороод эхний 7 хоногаас эхлээд шууд эмгэгдэр очоод өвчтөнтэй контакт хийгээ өвчнөөс ярилцлага аваад ингээд хилдэг байсан. Тийм болохоор
мэдээж дөнгөж эхэлж байгаа тэр хүүхдүүд чинь юу ч мэдэхгүй ч гэсэн ер нь бол ирээдүйд яг одоо яг ажлын байр дээр гараад яг ямар ажил хийх вэ тэрэнд бол бүр эхний планаас нь бий зүгээр тэрүүгээрээ давуулалтай байсан. Аа за за окей. Тэгвэл тэр нь миний ойлгосноор Монголд болохоор өмнө нь тийм блогер ордог гэж байгаад одоо болохоор буцаадыг манай одоо чиний өмнө тайлбарсан шиг болсон юм шиг байлаа. Би нэг өөр подкаст нэрээ сонсож байгаа. Окей. Сонирхолтой л юм. Тэгээд уус уус болгоо өөртөө зүг гэж болсноор амжилттай хийж байгаа юм байна. Тэгээд бас яг Германы одоо бүх их сургуулиуд бас саний энгийн хэлснээр ингэж яг дадлахтай ингэж хосолтөр бол бас шилжиж амжаагүй байгаа. Одоо шилжих гүн гэсэн тодорхой биш. Одоо миний төгсөн их сургуульд ч гэсэн эмчээр сурдаг байсан найзууд маань бүгд тэрий физик хум гэдэг яг тэр том шалгалтуудтай бэлддэг байсан. Тийм. Тэгээд тэгэхээр ямар их сургууль орох гэж байгаа гаса шалтгаалаад өөрөөр байх учраас яг тий одоо манай сонсогчд маань өөрсдөө яаж хэл үзмээр байгаасаа шалтгаалаад тэрийг ч гэсэн анхаарч үзэх хэрэгтэй юм байна. За тэгээд мөнхөрд маань болохоор одоо тэгээд нарийн мэрэгчлийнхэн ч гэсэн одоо хичээл одоо апробацион тэр болгоныг өгчөөд дахиад хичээлд суулсан үгүй юу? Би тэрийг сайн ойлгохгүй. Төрөнд хэлсэнчлэн нөгөө нэг Монгол болон Германы одоо резидент юм чи одоо эмчнэр одоо нарийн мэдшүүлэх юу нэ одоо яг тогтолцоо нь шал ялгаад шал өөр байдаг. Тэгээд Германд болгоод ерөөсөө тийм ямар нэгэн хичээл хийж байхгүй. Гэхдээ яг хоо яг ажиллаж явцгаа ямар нэгэн фод бидэнгүй одоо тий жижиг жижиг сургалтнуудад мэдээж сууж болно. Тэгээд яг тухайн одоо Можинха нөгөө нэг юунаас Эцтек хамаа буюу одоо эмчнэрийг хариуцсан тэр байгууллагаас одоо тийм лог бүх гаргаж өгсөн байдаг. Тэгээд жишээ нь болгоод миний одоо мэрэгч байгаа нарийн мэрэгч болгоод ортопед болон гэмтлийн мэсэл тэнгүүд нөгөө нэг лог бүх дотроо одоо жишээ нь одоо энэ чиглэлээр тухайн эмч нарийн мэрэгч байгаа тохиолдолд одоо ийм юм хагалтгаануудыг төд үдэн ширхэг хийсэн байх хэрэгтэй гэдэг юм уу тийм. Жишээ нь одоо юу гэх юм одоо шууны ясны гурлын үед одоо ямар нэгэн платноостас нь тийсээ байгаад одоо ямар нэгэн системчлэгнүүдийг одоо 10 ширхэг хийсэн байх хэрэгтэй 50 ширхэг хийсэн байх хэрэгтэй гэж тийм үү тийм тухайн одоо 6 жилийнхаа хугацаанд тийм тоонууд гаргаад өгсөн байдаг. Тэгэхээр тэр ажиллаж байгаа одоо 5-6 жилийнхаа хугацаанд л ерөөсөө тэр лог бүхийг дүүргэчихэд тэгээд тэр дүүргэсэн юугаа материалаа дахиад би одоо Aztec Camera руу явуулаад одоо би ингээд юуныхаа нарийн мэдшлийнхаа эмчин шалгалтыг өгөхөд бэлмэллоо би шалгалтандаа бүртгүүл яваад тэгээс үүд нь олгоод нэг шалгалтанд шалгалт өгөөд тэгээд нэг юм хэчлээ зэмждэг. Тэгээд Монголд бол олонгоор яг нөгөө нэг кадми сургалттай лекцэн суудаг ч юм уу тийм ямар нэгэн тим байдлаар явд юм шиг байлаа. Аа за за одоо сайн ойлголоо. Тэгэхээр чи яг тэр анх хэлсэн гурван шалгалтаа өгчөөд одоо нарийн мэрэгчлийнхаа бэлтгэл рүү л орж байгаа гэсэн үг юм байна шүү дээ тийм. Тийм нарийн мэрэгчлэн болоод бэлэгдээд явж байгаа гэсэн үг. Тэгээд 5-6-ийн дотор яг тэр Aztec Camera буюу яг эмчнэрийн хариуцсан тэр байгууллагаас гаргасан одоо чагсаа бүх одоо хийх хэсэг зүйлүүдэд хэрэглээд тэгээд төгсөлт нь нарийн мэрэгчлийн эзэмшсэн гэсэн батлаа авах юм байна шүү тийм ээ. Тийм шалгалтаа өгөөд батлах байгаа гэсэн. Тэр докторын эмч нарын бас арай өөр ялгаатай байдаг байх. Энгийн болгоод бүрний эмч мэрэгсч чад гэхээр бас ялгааг нь хэлэх байх. Аа. Тэгээд энгийн татсан. Аа за. Юу яагаад тий Германд болохоор нарийн мэрэгжлийн эмч болоход хамгийн бага 5 жил шаарддаг. Одоо жишээлбэл яг өөр дээр жишээ авах докторын эмч буюу бүрний эмч боллоо гэхэд зөвхөн докторын эмч боллоо гэхэд 5 жилийн турш одоо яг ажилласан байх хэвээр. Тэгээ яг түрүүний хэлсэн тэр нэ лог бүх гэдэг нь болохоор ерөнхийдөө 5 жилийн хугацаанд одоо яг нарийн мэрэгжлийн эмч болохын тулд юу хийцэн байх вэ гэдэг нь ингээд ерөнхий тийм чагсаалт март юм байдаг. Тэгээд зүгээр яг бүрний эмч болохыг яг шууд бүрний эмч болохыг яг 6 жил ажилласан байх хэвээр. Эсвэл бол эхлээд докторын эмч болчоо докторын эмчээсээ цаашаага бүр зүрх ходоод гэсэн тэр гээд нарийнчлаа явах юм бол дахиад 2 жил болдог. Тэгэхээр ерөнхийдөө юу сүгэ гэхээр Уриаг нарийн мэрэгжлийн чалханд бол багтаа 6 а тэгээд зарим тохиолдолд 7 жил ирнээр ажилласан байх хэрэгтэй гэдэг. Тэгээд тэр нь гэхдээ тэр нь болохоор зөвхөн яг хийн сайн мөнхөгийн хэлсэн шиг зөвхөн сураад байх гэсэн үг биш. Яг зүгээр л яг ажиллах гэсэн үг. А тэгээд ажиллах чи явцдаа тэр яг фод билдинг гэдэг шиг тийм юм одоо юу гэх юм цаашдаа өөрийгөө хөгжүүлэх тийм сургалтууд айгүй их байдаг. Тэр нь бол
тэрэн дээрээ ингээд оноо цуглуулад явдаг. Тэгээд тэр оноогоо болохоор бүх юмч болохонд өөр нэгс нэг тийм баркод байдаг. Тэгээд ийм их сургалтын суух алганда тэр баркодыг өгөө тэрийг ингээд скандуулад явангууд чи ерөнхийдөө ажиллаж явах явцтай хідэн сургалтын сууч хідэн оноо цуглуулсан байх гэдэг чинь ингээд тэр тухайн мужийнхаа инженерийн холбоо нэг бүртгэгдчихдэг. Тэгээд одоо жишээлбэл яг өөр дээрээ жишээ авах манай имлэгт болохоор тийм одоо ингэ зөвхөн одоо яг манай клиникээс зориулсан 7 хоног болох тийм фод билдингүүд байдаг. Тэгээд дээрэс нь клиникийн бүх дотрийн имлэгүүдэд одоо юу гэх юм дотрийн клиникүүдээс гаргадаг нэг фод билдинг байдаг. Гэлмичлэн бүр ингээд тийм фод билдингний одоо боломж бүр амар их байдаг. Тийм гол нь өөрөө яг ажиллаа зохицуулаад тэгээд өөрөө яг үнэхээр сонирхолтой байвал тэгээд тийм юмний боломж айгүй их байдаг. Аха. За манай сонсогчдынхаа нөгөө толгой гөрөглөхүүд бол Vita Building гэдэг нь болохоор фах яаж тэлэх Vita Building гэдэг нь болохоор яг ангаахаар сурч төгсчөө тэгээд цаашгаа нарийн мэрэгжил эзэмшиж байгаа явтал. Тэгээд Fort Building гэдэг нь болохоор фах яаж тэлэх Vita Building дотроо хийж болж байгаа одоо жижигхэн сургалтууд гэж ойлгож болох юм байна шүү дээ, тийм ээ. Аха. За тэгээд хэдүүлээ бас нэлээ хурдан урагшилчих шиг боллоо. Яг саний Vita Building-ыг болохоор гэхдээ яг ангаахаа төгсцсний дараагаар ингээ хийж болдог юм байна. Нарийн мэрэгжлийн эзэмшигтэй яг уу иймэрхүү замаар иймэрхүү юм үзэж явдаг гэдгийг сайн тайлбарлаа. Дахиад цаад яг их сургуулийнхаа талаар ярих юм бол манай нөгөө нэг их сургууль нь одоо энэ одоо ангаах ухаанаар сурахад бусад мэрэгчлүүдээс ялгаатай юм юу гэх юм бол бусад одоо ингээд Европын орнууд тий бакалавр мастер гэдэг ингээд систем рүү шилжсэн байгаа шүү дээ. Тэрийг тэр нь бол ингээд дагаж яваагүй. Ягаад гэвэл хууль зүй болон одоо эрх зүй болон ангаах ухаанаар яг хүн ингээд нэг эсвэл төгсөлтөд судалгааны ажил бичихгүйгээр шалгалтууд өгдөг. Тэгээд дээрэс нь яг үзэж байгаа юм нь Германы хувьд илүү их тэгээ агуулгын хувьд тий агуу удаан ингээд шаарддагна. Тэгээ 3 жил хүнд сурсны дараа энэ хүний эмч гээд ингээд цогтлоод бакалаврын зэрэг өгөх боломжгүй. Тийм учраас ингээд бүгдийн цогцоор нь үзээд тэгээ улсын шалгалтууд өгөх ёстой гэсэн тийм одоо үзэлтэй. Тэгээд тийм тогтолцоотой байдаг тийм ээ. Тийм тэгэхээр эхний штат экзам, хоёр дахь штат экзам гээд хуваагддаг бас. Тийм ингэж хуваагддаг. Тэгээд яг түрүү хэлсэн яг нийт одоо програм нь болохоор яг 12 семестр үргэлжилж байгаа. Тэгээд эхний 2 жилдээ болохоор бид нар би яг юм шууд дадлагтай цуг яриа явчихв. Яг юу хийсэн вэ гэдэг тийм. Тэнгүүд яг зүгээр яг сургуультай сурхаасаа гадна заавал тийм практикал дадлаг хийх хэрэгтэй байдаг. Эхний 2 жилийн дотор болохоор тийм нэг плеге практикум хийхсэн. Тэгвэл ангаагаар сурж байгаа гэсэн чи яг сүвлэгчийн тийм дадлаг хийхтэй байдаг. Тэр тухайс яг миний бодлоо Монгол бас яг ажиллах байх. Бид нар бас яг сүвлэгчийн сүвлэгчийн дадлаг хийжээсээ. Аа. 3 сарын турш яг сүвлэгчийн ажлыг хийгээд сүвлэгчийн туслах шиг тийгэд ажиллах хэрэгтэй байдаг. Тэгэхээр дадлагуудаа болохоор бүгднгийн яг сургалтнаас гадуур үед хийхтэй. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр чи өөрийнхөө амралтны үеэр хийдэг. Тэгээд 2-р жилээс одоо 3-р жилээсээ 5-р жил хүртэлх хоорондоо болохоор 4 сарын дадлаг хийхтэй байдаг. Тэр нь болохоор яг тэрийн нөгөө формулату гэж нэрлэдэг. Тэгээд тэрийг болохоор бас яг амралтынхаа үеэр хийдэг. Тэгээд тэр нь яг ингээд өдөр болгон имлэг дээр очоод инженер яг юу хийдэг тэрийг ингээд хараад яг суралцаад явдаг. Тэгээд 5-р жилээ төгсөнгүүтээ тэр яг эхний улсын шалгалтаа өгдөг. Тэгээд Берлинд болохоор эхний улсын шалгалт нь болохоор бичгээр өгдөг. Тэр яг юу гэсэн үг вэ гэхээр яг одоо 5 жил яг бүрэн сураад өөрийнхөө дараа бичгийн шалгалтаа өгөө. Бичгийн шалгалтаа өгөө тэнцсэн тохиолдолд 6 дахь жил рүүгээ ордог. Тэгээд 6 дахь буюу эцсийн сүүлийн жил нь болохоор тэр чигээрээ яг дадлаг байдаг. Одоо ингээд юунд хуваагддаг? Тэр нь болохоор практишэс яа гэж нэрлэдэг. Тэгээд 3 сар яг дотрийн чиглэл дээр ажиллаж байгаа. 3 сар нэг заслын чиглэл дээр ажиллаад. Тэгээд чи 4 сарын байна уужлаа гэдэг. 4 гээд 3 шигсэгтэй байдаг. Тэгээд сүүлийн нэг нь болохоор чи өөрөө яг сонгож болдог. Би яг имиджүүд яг ямар чиглэлээр ажилламаар энэ тэрнээрээ хийж болдог. Тэгээд сүүлийн жилийнхэн практишэс яагаад дуусгасныхаа дараа улсын 2-р шалгалт буюу амын шалгалт одоо хамгийн сүүлд төгсөх шалгалтаа өгдөг. Аа тэгэхээр
би дотроо бодлоо да таван жил сурцсныхаа дараа эхнийхээ усын шалгалтыг өгөөд тэнцгүй аль яах вэ? Дахиж давтах боломжтой юу? Хүн гэхдээ тэр усын шалгалт нь жилд 2 удаа авдаг байгаа. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр чи дахиад 6 сар хүлээгээд 6 сарын дараа шалгалт өгөх хэрэгтэй. Тэгээд түрүүн бас яг хэлсэн нөгөө нэг одоо нөгөө төсөлтийн ажил гэдэг шиг тийм яг төсөлтийн ажил, мастерийн ажил, бакалаврын ажил гэдэг шиг юм бол байдаггүй. Гэхдээ яг манай програм болохоор яг хаус аваад гэж хийдэг байсан. Гэхдээ тэр юу гэхээр нөгөө нэг анагаахын салбарт ч юм болохоор судалгааны ажил болохоор бүр зайлшгүй нэг одоо нэг хэсэг нь байх хэрэгтэй. Ягаад гэхээр бүр анагаахын салбар, ерөн шинжлэх ухааны салбар ямар хурдтай хөгжиж байгаа вэ? Тэгэл өдөр болгон багы шин төрлийн имчилгээ гараа, шин төрлийн нээлтүүд гараа тэгээд байдаг. Тийм болохоор ялангуяа тийгээд яг хаус аваад гэж хийдэг. Тэрэн дээр болохоор тэр яг баг семестрт хийдэг. Тэгээд ерөнхийдөө шинжлэх ухааны пейпер яаж унших вэ? Шинжлэх ухааны пейпер яаж одоо юу өөрөө хэрэгтэй мэдээлэл одоо интернетээс чи одоо PubMed юм уу тийм юунаас яаж олох вэ? Тэрний талаар суралцдаг. Тэгээд өөрөө бас жоохон хүндтэй холбоотой юм бичдэг. А тэгэхээр анагаах болохоор Германд тэгээд доктор Абайт гэдэг юм ер нь хийдэг. Ер нь хүн хүүхдүүд нь хийдэг. Тэгээд хийхгүй ч байж болдог. Тийм тэгээд тийм тийм нэрээ бас надтай хамт амьдардаг байсан герман бас анагаахаар сурдаг оюутнууд яг тэр 6 жилийн хийчээд тэгээд өргөжлүүлээд шууд нэг жилчлүүд судалгааны ажил хийгээд доктор хамгаалч тийм ер нь докторийн ажлыг яг сурж явах явцтай хийвэл бүр айгүй дээр яагаад тэгэхээр яг ажил дээр гараад тэгэхээр илүү нэг баг цаг завгүй болчихгүй тийм би болохоор яг нэг сурж төгсөөд ажилд орсныхаа дараа докторийн ажлыг хийчихсэн тэгээд би бүр яг сурч явах явцтай хийхгүй яваа гэж амар их харамссан. Тийм ер нь тийм. Тэр ихний 5 жилийнхаа тэр сүүлийн хэдэн жилүүд нь л баг багшнартайгаа ярилцлал хийгээд хэлчихсэн юм лээ тийм. Бүр зарим хүмүүс бүр баг семестр дахтаа баг хийгээд хэлчихдэг тийм. Тэр айгуу давуу талтай яваад бил босод одоо би чинь өсвөр судлаар сурдаг. Бид нар чинь бакалавр хийгээд мастер хийгээд тэгээд дараа нь доктор хийх бол дахиад бүр шинээр аплайдаад хийдэг байгаа. Тийм бас нэг эмиг хооронд нь хайж болохгүй юу гэхээр анагаахын докторийн зэрэг болохоор яг нөгөө PhD докторийн зэрэгээс бүр шалгуул. Жинхэнэ PhD нэр ч юм болохоор бүр тийм тэр нь бол тэд нар ч бүр айгүй олон жилийн зориулаад айгүй их хөл сүч хөдөлмөрөөр гаргадаг. Анагаахын докторийн зэрэг болохоор ерөнхийдөө яг одоо юу гэх агуулга тэр яг орж байгаа цаг хугацаа тэр интенсивтэй гэдэг бодоод үзэхэд яг жинхэнэ PhD-тэй бол угаасаа харьцуулах хараггүй өөр тийм л ах тийж л яг ингээд шууд өргөлөлөө хийчих боломжтой. Тийм тэгээд бас яг герман бас зарим хүмүүс тэрийн жоохон шүүмж гэдэг юм. Жишээлбэл энэ германы энэ одоо яг доктор мед гэдэг нь докторийн ажлын зэргийг болохоор одоо яг эквивалент нь болохоор Америкт бол MD байх хэвээр. Юунд болохоор австрид болохоор жишээлбэл доктор мед рейж ч үлээ тэгээд нэрлэгдэв. Тэгээд австрид юм Америкт болохоор зүгээр яг чи зөвхөн өөрийнхөө сургалт одоо сургалтаа ингээд одоо сураад төгссөн байхад шууд автоматар өгчдөг юм ийм герман болохоор заавал ингэж экстра болгоод байдаг. Тэгэхээр бас жоохон тийм юу. Тийм одоо жишээлбэл Австрид зүгээр сураад төгссөн байгаа хүмүүс шууд автоматик доктор мед болж төгсдөг. Тийм ээ. Тэгвэл герман ингээд тусгаарлалснараа бас арай нийт жоохон сүртэй юм болгоод байд юм шиг байна. Тэр нь бол тийм. Аа тийм. За тэгээд энэ бас нэг асуусан байна л да. Одоо угаасаа их сургуульд сурахын нэг хувилбар, тэгээд цаашаа байта байлгын хийх нэг хувилбарыг ярьсан болохоор бас аус байлгын талаар ялцчихгүй. Ярьсан зүгээр аа аус байлгын нь болохоор мэрэгжил эзэмших гэж орчуулагддаг Монгол руу бол тэр нь болохоор нөгөө GTEM center сурдаг шиг илүү нөгөө нэг тэг гарын тим одоо яг илүү тим судалгаа тэг яг тим онл төр сурилахаас илүүгээр дадал дээр анхаарсан тийм оо сургалтын системийг хилдэг. Тэгээд би жоохон ингээд наазах ингээд танилцуулах юм хэлчих тоорс тэгээд сүйд нь илүү нарийн мэдээлэл байх бол нэмэрээ. Тэгээд яг ялгаа гэх юм бол ялцчихгүй алхаан илүү их гэдэг гэж хэлээ. Тэгээд би өөрийг Аусбельдун хийдэг найзаасаа асуусан чинь 3 жил хийдэг. Тэгээд 3 жил хийхдээ 20,000 100 цаг нь болохоор онлтоо ороод 2500 цаг нь болохоор дадлагтаа ордог. Тэгэхээр ялцчихгүй юм дигээр чүд жоох их цаг зарцуулдаг. Энэ их сургуультай харьцуулах юм бол түрүү ингээд ярьжсэн нь бол
хичнээн ингээд дадлагатай хослуулдаг систем сурж байгаа ч гэсэн дадлага нь бол нэг 4 сар л байсан шүү дээ. Формула 2 жишээлбэл нэг тэрийг бол яалцчихгүй арай бага онол ороод арай их дадлах гардаг. Тэгээд тэрний давуу тал нь юу гэх юм бол анхнаасаа 1-р семестрээс ахуулаад хүм нэг ажил олгогч буюу ямар нэг имлэгтэй ингээ хамтарч ажилладаг. Тэгэхээр 7-ны 4 өдөрт нь онлоо үзчихээд 3 өдөрт нь имлэгтэй дадлагт гардаг ч юм уу. Тэгээд тэр дадлагт гарч байгааг нь бас ажил гэж тооцдог болохоор цалин олгодог. Тэгээд жил ихсэх тусам тэр цалин нэмэгддэг юм шиг байлаа. Тэгэхээр хүн ямар ч байсан нэг анх германд оюутан болж сурахаар бол нэг тийм дансанд мөнгө байршуулах хэрэгтэй байдаг шүү дээ, тий? Их сургууль сурах гэж байгаа бол тэр бол аусбилдинг хийх гэж байгаа бол шаардлагагүй юм байлаа. Тэгээд ихэнх том хүмүүсд бол яг хичээл нь ордог тэр одоо сургууль болон ажил олгогчтой байгууллагууд нь хамтарч ажилладаг. Одоо нэг доор байдаг учраас тус нь хайх шаардлагагүй. Яг л хүн Аусбилдингс мэрэгжил эзэмших байраа одоо газраа олцсон болвол цаашаа өөр ажиллаа хайх шаардлагагүй. Харин жижигхэн хотуудад болохоор заримдаа тийх шаардлага гардыг байлаа. Тэгээд нөгөө талаар мэдээ жижигхэн хотуудад орох нь арай амархан. Том хотуудад ягаад гэвэл илүү олон хүмүүс аплайдж байгаа учраас тийм болохоор ийм юм давуу болно сөрөг талтай байна. Тэгээд эхний 6 сар нь болохоор яг probe цайд буюу одоо харж үзэж байгаа хэдэн сар байдаг. Тэгээд энэ үед өгсөн шалгалтууд та унаад муу ах юм бол цаашаа өргөжлөж сурах боломжгүй гэдэг юм лээ. Тэгээд шууд эмнэлэгт эхний 7 оноос ахвалаа эмнэлэгтэр гараад ажилладаг болохоор яг их сургууль сурч байгаа хүүхдүүдийг бодвол арай нэг заа айсаад ингэ сурчин да энийг гэсэн нэг тийм одоо цаг цав ерөөс байхгүй шууд хүмүүстэй харьцаа дундаг болохоор мэдээж германл нь бас тань байх хэвээр. Гэхдээ их сургуульд орохоос шаардлага нь арай доогуур B1 мөн B2-ийн хооронд байхад болдгийн билээ. Тийм. Тэгээд өөр шаардлагадах юм гэх юм бол Монголд их сургууль төрсэн байх шаардлагагүй. Зүгээр 10 жилийн төгссөн байхад 10 жилийнхээ аттестатыг Дюсселдорфын яг ангаахын тийм материалуудыг германы системд яг үлэн зөвшөөрөх үгүй гэж шалгалтын явуулдаг тийм байгууллага байдаг. Тэнд очиж өгөөд итгэмжлүүлснээрээ тэр аттестат болон хэлнийхээ дипломтой аплайдж болох юм билээ шүү. За миний мэрчлээсэн цуглуулж авсан мэдээлэлээ хэллээ. Тэгээд таарч маань юмч хэлэх юм байна Аусбилдингийн талаар. Бас яг нэг юмч хэлэх юм бас юу болох ба. Гэхдээ яг нөгөө чиний сая яг ярьсан ч болохоор нөгөө яг Лиге гэсэн одоо цөлхөн Аусбилдинг гэж ярьж штэ тий. Тийм тэгээд яг одоо яг яаж яадаг талаа би бас сайн мэдээл байхгүй. Гэхдээ зүгээр одоо энэ завшааныг ашиглаад нэг юм хэлье гэхэд ялангуяа одоо яг нэг пандемигээс болоод одоо энэ COVID-19-ийн одоо энэ пандемигээс болоод Герман даяар Плеге Мангл буюу одоо юу юм сүлэгч нар асар их дутагдж байгаа. Тэгээ чирийг болохоор би үүрт л одоо яг ингээм имлэгтэр бүр аягүй сайн харж байгаа. Яа гэхдээ бид нэр ингээд одоо ингээд Германд ингээд нөгөө нэг халдвар хэлсээд илүү их хүмүүс ирээд одоо өвчтөй болж имлэгт ирээд байгаа болохоор шинэ ковидын тасгууд нэгдэх тийм төлөвлөгөөтэй байгаа. Ялангуяа тийм нөгөө сэхийн амьдруулах ковидын тасгууд шинэ нэгдэж байгаа. Тэгээд тэр юмнууд энэ ааж байгаа. Тэгээд шинэ тасгууд нэгээ гэдэг бүгдийг ингээд бэлтээд тавьсан байхад ерөөсөө юу нэг сүлэгч нар тутагдчихж байгаа. Сүлэгч нар хурцраар тутагдчихж байгаа. Тэгээд бас яг зөвхөн пандемигаас биш гэд аваад үзэхэд Герман өөр асар их хөгширж байгаа. Одоо демографикийн хувьд айгүй хөгшүүн хүмүүс ихсэж байгаа болохоор ирээдүйд одоо яг яг ерөөсөө шинэ demand supply гэдэг шиг сүлэгч нарын одоо тийм demand бүр айгүй их ихсэн. Тэгэхээр хэрвээ зүгээр тийм яг сүлжлуугаар сурах сонирхолтой байгаа бол тийм Герман дээр суралцаад тэгээд ажиллахад бол асар их болно байгаа гэж хэлмээр байна. Өөр тийм тэгээд тэрнээс гадна тийм сайн англи бас хэллээ шүү. Би бол сая яг сүлжлэхийн талаар ярьсан. Тэгээд энэ Аусбилдингийн яг аюу олон мэрчлэлээр сурж болдог. Жишээлбэл их баригчаар сурж болно, Айсквал шүдний хэмжээнд туслахаар сурж болно. Сквал бол одоо хэмжээ одоо яг баруун гарын яд туслахаар сурж болно. Гэх мэтчлэн янз бүрийн нарийн мэдлүүд байгаа. Тэгээд сонирхлынхаа дагуу яг Аусбилдинг сплэц гэдэг ямар ямар чиглэлүүд байдгийг
судлаад зэрэг тэгтээ яг тэр дундаа манай миний мэдхийн бас монголчууд ч гэсэн илүү их флегкрафт буюу одоо сувилагчаар сурдаг байгаа. Тийм. За тэгээд яг хичээлдээ одоо ингээд мөнхирднээс асуу. Одоо нарийн мэрэгчлээ ингээд дээшлүүлж яхад толгомдож байгаа одоо хэцүү юм юу вэ? Хажуу яг ингээд шууд герман монголоос ирээд германд ажиллахад ингээд солгомдож байгаа хэцүү зүйлсүүд байна уу? За ерөөсөөр герман монголоос ирээд германд ажиллахад бол хамгийн түрүүнд тавигддаг шаардлага нь ерөөсөөр хэлний мэдлэг хэл маш сайн байх хэрэгтэй. Тийм тэгэл ерөөсөөр хэл сайн байх юм бол тэгэл эмч нартайгаас ойлголцсон тэгээд өвчтнүүдтэйгээс ойлголцож чадна тэгээд ерөөсөөр ажил цаашаа явах гол үндсэн юм л ерөөсөөр хэлний мэдлэг байдаг. Тэхээс өөрөөл нэг амар том проблем гэж авах юм бол одоо яг угаасаа тэгэл мэдхгүй юм байх юм бол ахлах эмчнээс нарийн мэрэгчлийн эмчнээс тэгээд тасгийн хариуцлагчнаас ч юм асуугаад явж боломжууд нь маш өндөр байдаг учраас ерөнхийдөө л ажил дээр гайгүй ерөөсөө миний хэлэх гээд байгаа юм бол юу гэхээр ерөөсөө хэлний мэдлэг хамгийн чухал байдаг. Тэрдээ холбоотой энэ харин нэг оролцогч маань асуусан байна хоёулангаас нь хэлний шалгалтнаа бүлгэхэд айл шатны шалгалт нь бусдаас илүү хүндрэлтэй байсан гэдэг юм. Одоо миний ойлгож байгаагаар би 2 нь илүү хэцүүсэн үү? C 1 нь илүү хэцүүсэн үү гэж байгаа бол би бас асуултын сайн ойлгохгүй байх шиг энэ хоёрыг үгүй ойлгож байна. Миний ойлгосноор энэ асуулт нь болохоор нэг хэлний аюу олон төрлийн шалгалтууд одоо юу хийвээ та тэгээд тест даа гэдэг юм бий тэгээд аль төрлийнх нь илүү хүнд байсан бэ? Аа тийм шиг байна. Түүнээс би аль тэгж ойлгож байна ер нь. Тийм юм байна. Тэр юмсаа ерөөсөө уншаад уншаад ойлгохгүй. Тэгээд яг намаг яг тэр хэлний шалгалт өгч байхад болохоор тэр ДСХ болоо тестахын жоох ялгаатай байдаг байсан. ДСХ-г болохоор жишээлбэл зөвхөн их сургууль дээр өгдөг. Тэгээ илүү жоох академик тал руугаа гэж би яг тухайн үед ойлгож байсан. Гэхдээ би бас буруу яж магадгүй. А тестах нь болохоор ингээд энэ нэг хэлний сургалтуудын юм тусгай төвүүдээр өгдөг. Тэгээд юу нэг B2 нөө эсвэл C1 нөө гэсэн утгатай гэсэн үү. Өө Яг ингэж асуул нөгөө юунд л нэг ABC гээд яадсан байгаа юм лээ. Тэгэхээр мэдээж C1 нь бол хүн. Яг тэгэхээр C1 нь яг юу тийм. Тийм. Яг нөгөө яаж дүн үүдийг сайн мэддэггүй хөөгдөж магадгүй л дээ тий. Яг анх хэлийг үзэхдээ ингээд A1-ээс нь үздэг байгаа. Тэгээ A1 нь бүр анх шатны. Тэгээд A2-ын дараачих нь тэгээд тэрний дараагаар B1, B2, тэгээд C1, C2 гэж үздэг. Тэгээд ерөнхийдөө их сургуульд ороход B2-оос C1 шаарддаг. Гэхдээ ангаарт бол бараг л C2-ын төвшин буюу бараг л төрөл хийшгэ мэддэг байхад ер нь айгүй хэрэгтэй. Тэгээд тийм тэгэхээр ялцчгүй одоо C1 нь B2-оос хэцүү байж тарна гэсэн үг. За гэхдээ ингээд ярьж ирсэн юм бас түмэн сонд орчоож магадгүй. Тийм. Тэгэхээр одоо тэр яг DSH тестав байгаа үгүй би сайн мэдгүй байна. Тэгэхээр ямар ч тухайн үед болохоор DSH-г сургуулиуд дээр өгдөг тестафыг болохоор юм бүгд дээр өгдөг байсан. Тэгээд яг мэдээж хоёр шалгалт өөр өөр ингэсэн онцлогтой. Тэгээд аль аль нь бас өөрийн хэцүү талуудтай юм байсан. Тэгээд би болохоор яг тухайн үед DSH-г нэгж үзсэн. Тийм. Тэгвэл мөнхертнэс дахиад нэг асуулт асуух гэсэн. 6 жил Монголд сурсныхаа дараа Герман руу шууд явсан уу? Эсвэл Монголд ажиллаж байгаад ирсэн үү? гэж байна. Би одоо Монголд 1 жил ажилласан. Энийхээ Монголд сургуулаад төгссөнийхээ дараа. Тэгээд би одоо бүр хөдөө суманд очиж 1 жил ажиллаж байсан. Тэгээд ажилласныхаа дараа шууд Германд ирж байсан. Тэгвэл чи шүдний эмчийн мэрэгчлийн талаар мэдэх үү? Шүдний эмч ч гэсэн эмчээр сурахтай адилхан материалаа бүрдүүлдэг үү гэж юм. За энийг энэ хариулж магадгүй. Гэхдээ Монголд төгсөөд мөнхөрд нах шиг очиод нарийн мэрэгчлэр сурахад бас адилхан материалаа бүрдүүлдэг үү гэж юм. Шүдний эмч талаар манад ерөөсөнд шүдний эмч байдаг юм аа. Тэгээд таар тэр талаар мэдээл байдаг. Яг бодоод шүдний эмчээр сурахад нөгөө яг суралцах тоо одоо шүдний процент бүр цөөхөн байдаг. Тэгээ энэ болохоор бүр хэцүү гэдэг нь сонсож байсан. Тэгээ одоо чөлөө шаритэ дээр нэг семестрт ойролцоогоор 300
одоо үгүй хүний хэмжээр амархаар оюутан авдаг байхад шүдний хэмжээр 50 шүдний авдаг. Тэгээд одоо авж байгаа нийт оюутнуудын нөгөө процент яг нөгөө чи дөрөө хэлсэн шүү дээ гадаад хүмүүсийн процент гээд. Тэгэхэд би хэр андуураагүй бол шаридтэй дээр гадаад хүмүүсийн процент 3.2 ч үлээ тэнхүү процентээр сонсчихсэн. Тэгэхээр бараг 50 хүмүүсийн 3.2% хийх бүр аюулгүй цөөхөн болчихж байгаа бараг. Тэгээд ер нь ороход шүдний хэмжээр суралцахад бас жоохон юу яг тий суралцах бас хэцүү байх л та яг програмд нөхөд бас ага өрсөлдөөтэй гэж сонсч байсан би. Тэгэхээр бас тэрнээс илүү хүн санахгүй. Мөн хэрэгтэнд мэдээлэл байх ма. Аа за тэр материал бүрдүүлэлтийн хувьд олонгод ерөөсөө яг медицин студиум хийх гэж материал бүрдүүлж байна уу? Альс уу одоо нарийн мэдрэлтэй хийх гэж материал бүрдүүлж байна уу гэдэг нь хоёр бүр шал ондоо ойлголт л ба. Ерөөсөө нарийн мэдрэлтэй хийх гэж байгаа гэдэг маань ерөөсөө ажилд орох гэж байна гэсэн үг тийм. Тэгэл ерөөсөө ажил ороход тухайн эмнэлгээс чинь ямар материалууд шаардж чинь тэр материалууд бол явуулна. Тэрнээс өмнө олонгод одоо нэг апробацийн шаардлалтанд одоо бүртгүүлэхэд одоо ASTEC хамаатай одоо материал бүрдүүлэхэд бас нөгөө мужуудаасаа хамаарат бас ялгаатай байдаг. Жишээ нь би одоо би олонгод нөгөө баварын мужид ажилладаг. Тэгэхээр одоо баварын мужаас шаардж байгаа материалууд нь одоо арай өөр өөр материалууд нэмж шаарддаг ч юм уу тий. Эсвэл нэг ганц хоёр материал арай дутуу байдаг ч юм уу бэрхлийн их хөвд бол тэгж явагддаг байгаа. За за. Тэгвэл за би асуултуудаа уншаад хэлрах уу? За тэгээд энэ шаргалтыг төгсөндөө үгүй ямар ч хэлсэн их сургуульд одоо энэ хэмжээс сурахад ер нь ямар ямар soft skills хэрэгтэй вэ тий? Яг одоо сургалтын явцад ингээд за одоо би энийг ерөнхийдөө заахан багта бас илүү ингээд давтчихсан бол зүгээр ээ. Эсвэл бол хүмүүстэй их харьцдаг болохоор ялцчихгүй ингээд багаараа ажилладаг байх хэрэгтэй юм байна гэсэн нэг тиймэрхүү одоо ч гэсэн өөрөө ажиллаад эхлэхэд зөвлөхөр юм байна уу? Тийм дөрөв би яг өөрөө сурч байхдаа яг бодож исэн юм. Яг одоо яг миний яг сурсан програм ерөнхийдөө гэхдээ миний бодлоо герман их сургуулийн програмууд яг тийм хөө байдаг гэж бодож байна. Яг өөрийн одоо яг бие даах чадвар бүр асар чухал. Яг уу ингээд хичээлүүдээ ч ингээд яг чам заагаал заагаал явчихын. Тэгээд юунууд яг нөө бие даагаад өөрөө сурах, суралцах чадвар тэр бүр аягүй чухал. А тэгээд анаах дээр болохоор нэг юм бас нэг талаас ингээд бодоод үзэнгүүт яг хүнд ингээд хүнийг хараад онш тавина гэдэг чинь нэг талаас баг ингээд юм одоо яг юм мөртөгчийн ажил нөө детективний ажил гэдэг шиг шүү дээ. Одоо яг одоо ингээд чам дээр яг хүн хүрээд ирлээ гэхэд тэр хүнийг чи яг юу таагаа мэдэхгүй тэгээ ингээд одоо олон шинжилгээ илэр хийж байгаа. Тэгээд яг юу гэдгийг илрүүлнэ шүү дээ. Тэгэхээр яс яг тийм яг өөрөө тийж амар сайн бодох чадвар тийм critical thinking бүр амар чухал. Санагдсан ер нь бол тийм тэгээд яг зүгээр яг суралцах явцад юу хамгийн чухал гэхээр бие даад сурах. Тэгээд сууд сурах тэгээд тэгээд бас өөрөө тийм бас өөрийн одоо зөвхөн чамд ингээд заасан ямиг ингээд за гэж болчих юм шиг нэг өөрөө бас илүү мэдээ сурах чадах гэсэн тийм passion таах хэрэг бүр аягүй. Аа. Ер нь бол тийм. За маш үнэтэй зөвлөгөө өгч юм. Хүүхдэд сайн бичээд аваарэ. За ер нь энэ ингээд мэрэгчлэр сураад төгссөндөө хэр сэтгэл хангалуун байна. Тэгээд мөн хэрэгтэн ч гэсэн германд ингээд нарийн мэрэгчлийн эзэмшгээр ирсэндээ хэр сэтгэл хангалуун байна. Сонгосон их сургууль болон тий одоо студиен стандорт хоттой бас хэрэг сэтгэл хангалуун байна. Тий сонсогч нар маань бас яг тоёрыг өнөөдөр сонссныхаа дагуу яг бавар мужид ингээд ирж идэж бүлэхэр хайж магадгүй. Тэгэхээр тэрний одоо яг дүн шинжилгээ та нар өөрсдөө сурч байгаа хэрэг хэлээд би хэлж өндөргээ тий. Яг түрүүн сурцсан болохоор би маш их сэтгэл хангалуун байдаг. Берлин угаасаа айгуу том хот тэгээд айгуу тийм multi cultural тийм одоо би ч угаасаа гадаад хүн тийм болохоор тэгээд соёлын болоод тийм урлагийн одоо юу гэх юм боломжууд айгүй ихтэй. Одоо юу гэх юм гоё гоё концертууд болно. Айгүй их гоё арт галери, музей ихтэй. Тэгээд залуу хүмүүс ихтэй. Одоо ингээд
янзан бүрийн улс орноос ирсэн сонирхолтой хүмүүс ихтэй. Тийм болохоор би Берлинд сурч төгссөндөө айгүй их дуртай. Тэгээс Берлинээс одоо ажиллаж байгаад айгүй дуртай. Миний одоо хайртай хот. Тэгээд яг амгаахаар сурч төгссөндөө болохоор тий ер нь болвол бүр одоо юу гэх нөгөө нэг түрүүн мөнхөгийн одоо жишээнээр яхад бүр ингэж багаасаа би ингэж яг ингэж сурыг одоо эмчил болоё гэж яг мөрөөдчихсэн тийм юм байгаагүй болохоор яг эхэндээ бол яг үнийг хэлэхэд ялангуяа анх ажилд орж яхад бол маш их эргэлзэх тохиолдлууд байсан. Тэгээд зүгээр би бас бодож үзээд яа тэгэхээр анхны мэрэгжил гэдэг чинь болохоор ер нь бол мэдээж бүх мэрэгжлүүд хэцүү байдаг хүнд байдаг л ахлахад гэхдээ бас хүнд яа тэгэхээр жи дандаа өвч одоо их өвчтэй зовлонтой одоо их хүний амьдрал тохиолдох хамгийн тийм энзэг одоо мөрчүүдэд хүмүүстэй цуг байна гэсэн үг. Өөрөө өвдөх болоод чиний хин нэг хайртай хүн өвдөх тэгээд ялангуяа бүр хүнд онош сонсоод тэгээд ингээ өвхөл амьдралын юм одоо цааг дээр байна гэдэг чинь болохоор эргээд амар их яг ингээ хүнээс ингээ бас сэтгэл санааны хувьд ч юм уу тийм ингээд эхдүүд амар их хариуцлагатай хоёрдугаард ингээд зөвхөн ингээ ажиллаа хийхээс гадна ачаас ингээ сэтгэл санаагаараа айгүй их оролцдог болохоор ялангуяа анх ажлын талбар дээр гарч яхад болохоор айгүй их тийм хэцүү нөхцөл байдлууд аль мэдээж байсан. Тэгээд ингээд яагаад энэ мэрэгжлийг сонгоо ч юм уу тий эсвэл би яг энэгээр ингээд цаашдаа ажиллахтай ихтэлтэй байна уу гэдээсээ бодож исэн тийм нөхцөл байдлууд айгүй их. Тийм болохоор би зүгээр яг одоо юу хэлмээр байгаа гэхээр яг ялангуяа мэрэгжлээ сонгоогүй байгаа хүүхдүүдэд хандаж хэлэхэд сайн бас бодож үзээрэй гэж хэлмээр байдаг. Мэдээж энэ болохоор ингээд айгүй тийм гоё reward мэрэгжил яагаад тэгэхээр чи хүнд гоё туслан тэгээд ингээд бас үр дүнгээ харан дээр ингээд идгээд ингээд бүр ваа одоо ингээд за энэ хүн амар хэцүү харагдаж байна гэж бодож ирсэн үг ингээд идгээд ингээд эргүүл олоод ингээд буцаад эмнэлгээс гараа явна тэрийг ингээд харах бас айгүй гоё байдаг. Гэтэ бас эргүүлээд юу вэ гэхээр чанд сэтгэл санаа болоод тийм одоо emotional тийм одоо дарамт хэлэх нь хайшаа гэхдээ тийм юунууд айл байдаг. Тийм болохоор яг үнэн сэтгэлээсээ яг за би яг энийг болоё доо гэж бод жиж бас сонгороо гэж би бас хэлмээр байдаг. Тэгээд түрүүс анх ажилд орж байхдаа бас айгүй тиймэрхүү нөхцөл байдлууд байсан гэх. Гэтэл яг их ингээд удаан жоохон ажиллаад ирэнгүүт ингээд бас гоё мэрэгжил сонгосон юм байна гэж бас бодож байгаа. Тийм шээ анх яг хүн хэцүү санагдах үед мэдээж эргэлзэх цаг төрн тийм ээ. Гэтэл яг тийм эргэлзээнүүдийн ч гэсэн шалтгаантай байсан. Тийм учраас одоогоос сонсож байгаа хүмүүс ч гэсэн яг ингээл окей тэгвэл би германд очих гоё дадлахтай тэгэл онлайн үзэл германд гоё би хэлж юм амьдрал болчин гэж бодож иж магадгүй мэдээж хүн яг өөрөө ирмэлцтэй байх болохгүй юм бол байхгүй. Гэхдээ ялангуяа ангаахын чиглэлээр сурах гэж байгаа бол тий эргэцүү ангаах гэсэн хоёр чиглэл маань германд аянгүй шаардлага өндөртэй. Тэгээд 12 семестр гэдэг чинь бол жирийн бакалаврын жишээлбэл сургалт чинь 6 семестр буюу 3 жилийн хугацаатай байдаг бол ангаахаар сурахад 12 семестр буюу 6 жил сурна. Тэгээд яг 12 семестртэй бүгдэнд нь ингээд хугацаанд нь дуусдаг хүмүүс ч гэсэн бас олонх нь биш байх гэж би ойлгосон. Тийм учраас ялангуяа хилч гэсэн эхэндээ муу байгаа тохиолдолд бүр 6-аас илүү удаан жил сурч магадгүй. Тийм учраас яг тийм анханасаа хүсэл эрмэлзэлтэй байгаад яг их сургуулийнхаа сайтанд нь ороод ийм юм курсууд үзтэй юм байна. Ийм шалгуулт өгөх юм байна гэдгээ судалгаагаа айгүй сайн хийгээрээ тэгжиж нэг юм хүнд мэрэгчлэл рүү орно шүү гэж анхааруулж байна тийм ээ. За мөнхертний хувьд ямар вэ? Гарах юм илтгэв үү гэдэг. Тийм, тэгээд нөгөө нэг бас яг анхны мэрэгчлэл болохоор яг ялангуяа резидент эмчийн үед болохоор өглөө 9-өөс 5 цаг үргэлжлэх ажил бол ерөөсөө биш. Ялангуяа нөгөө эмнэлэг гэдэг чинь 24 цаг хүмүүст хүртээмжтэй байх хэрэгтэй болохоор тийм ээлжийн ажил аягүй хийдэг. Тэгээд аягүй их жижиг тон, аягүй их дуудлага тон. Тэгээд тийм учраас ер нь асар их стресстэй ажил шүү гэдгийг бас одоо хэлье. Гэхдээ энэ нь болохоор юу гэсэн үг вэ гэхээр хэрэв хүн яг өөрөө хүсээд яг сурыг би яг эмчил болоё гэж бодож байгаа бол мэдээж энэ бол хэний ч хойшин татах асуудал бол биш. Тэгээ бас юу гэх бүх юм ингээд гоё юм ягаан өнгөтэй гоё гэж бас бодлогоор ингээд яг чиний хэлсэн шиг түрүүн ямар ямар
юмнуудтай ингээд нүүр тулах бай гэдэг бас амар сайн бодолцож үзээ. Тэгээд сурах мэрэгчлээ сонгоорой гэж асуулмаар байна. Тэгээд за мөн хэрсэн тэг хаалцах юм байна. За. Ингээд бас баярлалаа амар гой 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 зөвлөгөөний дүгүлээстэй яг санал нийлж зөв зөв үнэн зөвлөгөөнд өгсөн. Тэгээд Германд ирээд мэдээж нарийн мэрэгч гэж уншиж байгаадаа би сэтгэл маш өндөр байгаа. Тэгээд ерөөсөө би яг дэлхийн стандартаар л яг юу нарийн мэрэгчлээ юмж мэрэгч чаа. Тийм учраас би энэ дэвэл үнэхээр сэтгэл хангалуун гэдэг мэдээж хэцүү зүйлүүд мэдээж холон гэсэн ч гэсэн одоо яг л дэлхийн стандартын юм болж байгаа гэдэгтэй үл үнэхээр сэтгэл хангалуун байгаа. А хоёрдугаар толгойд би Германсын Бавар мужийн Нюрнберг хотод амьдардаг. Тэгээд хоттоо гэхээсээр илүү би мужтай маш сэтгэл хангалуун байдаг. Баварын муж бол үнэхээр гайхалтай гоё муж, тэр чигээрээ байгаль. Тэгээд хүмүүсийн хувьд ч гэсэн ерөөхдөө одоо дүрм журмаа их баримтлагдаг. Одоо юунаасаа Бавар мужаасаа ч гэсэн одоо тавьж бол шаардлагууд нь илүү өндөр байдаг юм шиг санагддаг. Тийм учраас ерөөхдөө тийм зэрэгцтэй айго гоё зиха тийм санагддаг. Тийм учраас тийм санагддаг. Тийм учраас болгоод би мужтай бол өнөхөр сэтгэл хангалуун байгаа байд гэдэг хэлмээр байна. Тэгээд өөрөө л асуултанд. Тийм ер нь тэгээд ингээд нарийн мэрэгчлийн эзэмшчээд бас Германда шууд ажиллах санаатай байна уу гэж хүүхд асуусан байна. Ерөөсө нарийн мэрэгчлээ эзэмшчихээ гэж одоо ерөөсөл ингээд хоёрын хувьд л ерөөсө шууд ингээд ажлын талбар дээр байж ажиллаад явчихсан юм л да. Ерөөсө ялгаа нь нарийн мэрэгчлийн эмчийн диплом авсны дараа ялгаа нь юу вэ гэхээр ерөөсөл одоо яг тийм нарийн мэрэгчлийн эмч гэсэн тийм тэр титлээл авч ирэх гэсэн үг. Тэгэхээрсүүл яг л ажилхан ажиллаад ингээд явж байгаа гэсэн үг. Тэгээд энэ бас асуулын амжилт төгсөө таа наа ажиллах уу Монголтаа буцаж ирж ажиллах уу Германд эсвэл Европт ажиллах уу гэдэг. Тэгэхээр ер нь Германд сурахад төгссөн байхад одоо эсвэл их сурвалж сурсан байна уу эсвэл байтал билүү хийсэн байна уу Европт ажиллах боломж хэрэг байдаг вэ? Тэгээд та нар одоо ингээд Германд хичээл сэтгэл гаргаад сурсан болохоор Монгол руугаа очих бодол байдгүй гэж сонирхож байгаа шүү байна. Юуны амгаахын энэ яг салбарт болохоор нэг тийм төрлийн парадокс гэдэг тэр нь болохоор юу гэхээр сурчих явцдаа чи ингээд бараг дэлхийн аль ч улсын аль ч эмнэлэгт очиод дадлаг хийх боломжтой. Юу гэх юм бэ? Мэдээж янз бүрийн эмнэлгийн шатлалаас хамаараа зарим нь илүү өндөр шалгуураар л байдаг тийм. Сурчих явцдаа бол айгүй их ингээд юм гоё одоо юу гэх юм олон боломжууд нээлттэй ингээд энэ тиймд очиж суралцах боломжтой. А тийм яг төгссний дараа болохоор тэр яг лицензийн асуудал бас аюул толгойч үү. Жишээлбэл яг Германд төгссөн одоо яг энэ апробацион одоо яг Германы дипломоор болохоор зөвхөн герман хэлээр ярьдаг орнд ажиллах хэрэгтэй. Би тэгээ миний сонсноор болохоор Германд бол биш Европын улсуудад болохоор шууд ажиллах хэрэгтэй нь болохоор Германы Швейцарийн германаар ярьдаг хэсэг Австри тийм энэ улсуудад ингэ шууд ажиллах хэрэгтэй. Гэхдээ мэдээж Германы биш юу гэхээр Европын албаны бүсэд улсуудад ажиллах боломжтой. Гэхдээ заавал нэг төрлийн шалгалт өгдөг гэж сонсч байсан. Англи эдгээр очиж ажиллая гэхээр бас яг тэр одоо англи буюу Commonwealth countries одоо Австрали эдгээр очингууд бас яг одоо яг мөнхөө яг нэг Монголоос ирээд энд яг ажиллах тийм шалгалт өгсөн гэдэг шиг тиймэрхүү төрлийн шалгалт өгөх ёстой байдаг гэж сонсч байсан. Гэхдээ их их тохиолдолд болохоор эхний нэг жилдээ зүгээр жоохон хүний supervision дээр ажиллачаад тэгээд дараа нь ажиллах хэрэгтэй ч болдгийм үгүй мэд чинь. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр яг шууд дуртай газар очиод бас ингэ ажиллаж болдохгүй. Жишээлбэл миний дипломоор болохоор Америкт очиж ажиллах гэнгүүт заавал тэр Америкийн нөө USMLE гэдэг шалгалтын заавал өгөхтэй болдог. Тэгээд яг улс болгонд ингэ жишээлбэл өөр байд юм байлаа. Тэгээд зарим улсууд нь болохоор ингэ бас яг сургуулиудын ингэ ялгаж гисэн ца одоо ийм сургууль төгссөн ба шууд ажиллаж болох нь үгүй мөгөөгс нэгээд тийм болохоор серн дээр болохоор ингээ өөр амар сайн судлах хэрэгтэй тийм айгүй бас нилээ их тийм юунууд тийм олон шалгуурууд юм олон юунууд бас байд юм лээ. Монгол буцхов гэсэн шүү дээ. Тийм ер нь бол угаасаа Монгол буцна гэж боддог. Тэгээд нарийн мэрэгжлийн юмч очоод Монгол руу бүрдэж явна гэсэн юм зүйл байна. Мөнхөөс яа гэж бодож байна? Германда одоо нэг хэсэгтэй байх бах тийм ээ. Мэдээж
ерөөсөө нарийн мэдлэгээ эзэмшихийн тулд одоо хамгийн багадаа би 6 жил байх ёстой л да. Тэгээд дээрэс нь мэсслэн юмш гэдэг нь ерөөсөө нөгөө нэг гар ажилтны юмнууд маш их байдаг учраас ерөнхийдөө одоо мэсслэудаа яаж сурдаг вэ гэхээр ерөөсөө хийжэл сурдаг. Тийм учраас яг бүрэн дүр нь одоо бүх агалгаа одоо өөр хоо чиглэлийн бүх агалгаануудыг хийж чаддаг байхын тулд ерөөсөө маш их туршлага хэрэгтэй. Маш их туршлага хоригдлохын тулд маш олон жил ажилласан байх хэрэгтэй. Тэгээ мэдээж тэгэд хизээ нэгэн цагт өөрийнхөө одоо заа одоо ингээд энэ өөрийнхөө чиглэлийн алхануудыг сайн хийдэг болчлоо шүү чаддаг болчлоо. Миний далга туршлага доор ингээд ерөөдөө цаашдаа бий даагад ажиллахад хангалттай боллоо гэж бодсон цаг үедээ ерөөсөө бас тэгэл Монгол руу явж ажиллах байх гэж бодчихлоо. Тэгэхээр тэр хүртэлх хугацаанд мэдээж нэлээ үргэлжлэнэ. Аха. За тэгвэл хэдүүлээ угаасаа ер нь ажил мэргэжлийн талаар яриад эхэлсэн юм чинь ер нь Германд ажлын байр болох хэр хөрсөлтөөтэй байсан би одоо их сургууль гарахад айгүй их хөрсөлтөөтэй байд юм байна. Тэгвэл төгсчөөд ажил олдох уу? За сэвлэгчээр бол угаасаа хэрэгцээ өндөр болохоор санаа зовтолгүй юм байна. Гэтэ одоо тойрын сурсан мэргэжлүүдээр германчуудтай л дараа нь ажлын талбарт бол германчуудтай өрсөлдөж таарч тий. Тэгэхэд хэрэгцээ вэ? Яаж хаанаас хайжилтсан бэ? Гэт талаас яриач. Юу нэг зүгээр яг энэ мэргэжлтэй одоо яг тийм нэмчлэг хэрэгтэй хүнд болохоор германд болвол яг одоогийн юуны мэргэжлийн зах зээлд болохоор ажил олох бол хүн боломжтой байгаа. Ягаад гэхээр юуны хаас агуу ерөөдөө бас имж тутагдaltaа. Гэхдээ бас яг нэг хаана ажилд орох уу, тэгээд ямар хотод ажилд орох уу, тэгээд бас яг ямар клиникт ажилд орох уу гэдэг бас айгүй бол одоо юу гэх юм чинь бас яг Берлин болохоор бас яг угаасаа нэг том хотод тэгээд бүгд ерөөдөө том хотод амьдрах ялангуяа залуу хүмүүстэй яг хөшүү хүмүүс өсөх үүрээд яг тэгээд залуу хүмүүс болохоор том хотод амьдрах сонирхолтой байдаг болохоор Берлин жоохон ажилд ороход өсөлтөө өлтэй, тэгээд бас үүний клиникүүдэд болохоор бас яг ажилд ороход илүү өсөлтөө өлтэй. Тэгээд бас нэг point нь болохоор юу вэ гэхээр ямар чиглэл гэдгээс бас айгүй хамааралтай. Жишээлбэл хүүхдийн эмчээр, нарийн мэдлэгийн хүүхдийн эмчээр болж байгаа бол болох тохиолдол болохоор бас яг ажлын байрны өрсөлдөө нь илүү өндөр. Тийм. Тэл мэдчилэн тэгээд яг ерөөхдөө зүгээр яг ямар ч хамаагүй одоо эмчээр ажилд орё гэвэл ямар ч хамаагүй эмчээр ямар ч хамаагүй газар ажиллах гэвэл мөр хаач айгүй боломжтой. Тэгээд яг ямар төрлийн юмч болох уу, ямар хотод ажилламаар айн сургуулийн юмд ажилламаар гэсэн хамаарал өсөлтөө нь яасан. Аа тэгвэл яг чи ажил хайж эхлээд тэгээ ажиллаа яг анхныхаа гэрээгээ автал одоо хэр удаа хугацаа зарцуулсан бэ? Тий, би бас болохоор ерөөдөө бас аюу гацтай байсан л таа гэдэг. Би нөгөө нэг сургуулаад төгсчөөд амар олон жил яах нь 6 жил ингээд бас болохоор ямар ч юм би хэдэн сар айгу амарсан одоо юм хин системтэй арай Монгол явж маваад ямар гоо ерөөсгүй бид нар ч юм болохоор шууд төгсөж эхлэхгүй байхдаа шууд нөө дараа дараагийн ажлынхаа юуруу яваад одоо юм хин аплай хийгээ явчихлаа. Тэгээ би болохоор эхлээд ямар хэрэгтэйгээд амраад тэгээд яг юуноод руу материалаа явуулаад тэгээ яг ажилд ортлоо надад болохоор ерөөхдөө би ч гэсэн нэг олон газар руу материал явуулаагүй яг орё гэж хэлсэн хоёр газар руу гол материал явуулсан. Тэгсэн чи юу яагаад яг явуулснаас ажилд орох хүртэл 3-4 сар болсон юм уу? Тэгвэл айгу хурдан л орсон байж тийм юм. Ер нь хурдан орсон тийм. Тийм байна. Уусаа л эмчийн хэрэгцээ айгу өндөр л байгаа юм байна та Германд бол тийм. Тийм. Тэгээд юу яасан? Мөн хэрэгтэн одоо гайта байлуун хийж байгаа одоо эмнэлгийн яаж болсон тэгээд юм байг Монголоос судалгаа хийгээд болсон уу? Тэрүүн дээрээсээ инкиг хэлснээр одоо яг л Германоос төрч ирэл нөгөө нэг эмчлэрийн тутагталтай эмчнэр гэлтгүүр угаасаа эмнэлгийн мэрэгчлэлтний маш том тутагталтай байдаг. Тийм учраас ерөнхийдөө Германоос ажил олох тул ерөнхийдөө гайгүй гэж болно. Гэхдээ ерөөсөө түрүүний хэлдгээр хаана яг ямар хотод ажиллах гэж байна те яг ямар эмнэлэгт орох гэж байна. Эмнэлгүүд чинь дотроо бас ялгаатай тийм. Их сургуулийн эмнэлэг мөн эсвэл өөр одоо улсын эмнэлгүүд юм уу эсвэл ямар нэгэн хувийн эмнэлгүүд юм уу гэдгээс шалтгаална. Тэгээд дээрэс нь ерөөсөө яг ямар нарийн мэргэжлийн чиглэлээр ажиллах гэж байна гэдгээс шалтгаалаад ажил олох
ажил олоход одоо ямар байх вэ гэдэг нь шууд хамааралтай байдаг. Миний хувьд олонгоод би Германд ирээд нэг жил болоод нөө хэлний ха шалгалтуудыг өгөөд вирусээр тоглосон ажлах эрхээ авчаад тэгээд шууд ажлаа хайж эхэлж байсан. Тэгээд яг говор мужиг яага сонгосон бэ гэхэд би эхлээд ирээд Берлинд амьдэрлээ та. Тэгээд Берлинд амьдарч байхад ялангуяа ерөөсөө Берлинд ажил олоход мэдээж инкгийн хэлээрээс өршөлтөө маш их байдаг. Тэгээд дээрэс нь олонгоод би нөгөө дөнгөж Монголоос ирээд нэг ганцхан жил болсон байсан болгоо шууд нөгөө нэг том хотод ажиллаж өөртөө амар том стресс авахыг хүсээгүй. Тийм учраас аль болох жижиг хот руу явж ажиллахыг бодсон. Тэгээд би олонгоод ажил хайсан мужууд нь олонгоод би олонгоод NRV муж болон Bauer мужаар ажил хаагаад тэгээд яг ортопед болон гэрлийн мэслэлийн чиглэлээр ажиллая гэсэн юм уу да. Ангитууд би орё гэж ажлын зар тавьсан эмчүүд рүү явуулаад тэгээд аль эмчээс надад одоо ажлын ярилцлаганд орох өрлөө өгчөн тэр эмчүүдээр очиод багтайгаа танилцаад одоо тасгийнхаа эрхлэгчтэйгээ танилцаад тэгээд ярьж үзээд эмчийнхаа байдлаар танилцаж үзэж чад. Тэгээд би ажиллах эмчийг яг сонгож байсан. Тэгээд яг сонгохоос өмнө л яг янз янзын хэдэн сонголтууд байсан л та. Яг ажилд авъя гэсэн хэдэн эмчүүд байсан. Тэгээд тэрийн дотроос олоод мэдээж нэг багийн уур амьсгал айгүй чухал байдаг. Тэрийг харж ажил би тэгээд үнэлгээ сонгож авсан. Ажиллах газраа. Тэгвэл ямар ч байсан ажлын байрыг хэд хэдэн санал тэгээд эцэст нь ирсэн байх шүү дээ. Тэгээд тэр ер нь хүмүүстээ судалгаа сайн хийгээд материалуудаа зөв бүр зүгээр явуулчихад бол ажилд орох асуудалгүй л гэж ойлгож болох юм аа тий. Тийм. Тэгэхээр тэрнтэй холбоотой энэ асуусан байна. Нарийн мэрэгчлийн эмч нь цалинтай байдгүй санхүүгийн баталгаа хэрхэн үсгдэг байгаад мэдээж ажиллаж байгаа юм шиг юм чинь цалинтай байгаа. Тэгээ бас мэрэгчлээ эзэмшиж байгаа буюу аусбилдинг хийж байгаа хүмүүстээс хамаагүй илүү угаасаа мөнх эрдэнэ Монголдо анаахаа төгссөн гэсэн өөнийхөө баталгаа буюу апробацыоны хийгээд эмчээр ажиллаж байгаа болохоор тийм ээ. Тэгэхээр юуны одоо энэ нь бас нэг Монголоос ялгаатай бас нэг маш том давуу тал нь л та ерөөсөө Германд одоо эмчээр ажиллаж байгаа гэдэг нь ерөөсөө эмчийнхаа цалингаа авал яг цалинтай. Тэгэл яг нөгөө нэг одоо юу гэдэг юм их сургуулиас гараад нөгөө ажлын талбартаа гараад яг нөгөө нэг ажиллаа гээл амжиллаа өргөжлүүлээс явж байгаа гэсэн үг. Тэгээ Монгол толгонгод нөгөө нэг резидент эмч нар цалингүй байдаг сүулт одоо ямар болсон юм бэ сайн мэдэхгүй байна. Тийм болгоод нөгөө нэг эмчлэрийн нөхцөл байдал, залуу эмчлэрийн нөхцөл байдал маш хүнд хэцүү байдаг. Тэгээд тийм учраас энэ үл одоо маш том давуу талтай гэмаар ажиллах юм. Тэгээд шууд цалинтайгаа цалингаа аваал ингээд ажиллаа явж байгаа гэсэн үг. Тийм байна. Нүгэл ажиллах. Нүгэл ажиллах. Чиний санхүүгийн баталгаа болоод мэд чинь гаргачихж байгаа юм шүү, тийм? Тийм, ерөөсөө л тийм. Тэгээд нөгөө нэг герман эмчнэр болгоод үндсэн нөгөө нэг эмчтэрийн тарифтай байдаг байхгүй юу? Яг эмчнэрийн цал ямар өгөх хэвээр гэдгийг цаанаас нэг байгууллагаас ингээд тодорхойлсон тийм тарифаар ажилладаг. Тэгээд тэр тариф нь олонгод яг нөгөө нэг эмчнэр хадварчлагаас хамаарат альс бол доо нарийн мэрэгчлээсээ хамаарат ингээд жил жилээр ингээд өсөөл явж байдаг. Бас нэг тийм тарифтай байдаг. Нөгөө л аль чимдэхтэй ажилласан ялгаагүй цал авах юм шүү, тийм? Ер нь бол яг нэг үндсэн нэг тариф гэж байгаа. Тэрэн дотроос ялгаалаад тэрэн дотор олонгод яг нөгөө нэг их сургуулийн эмнэлэг байна уу? Ямар нэгэн хувийн эмнэлэг байна уу гэдгээс ялж тоолно. Баг зэргийн ялгаанууд гардаг. Гэхдээ нөх амьд том уу ялгаа байдаггүй. Окей. За хэдүүлээ тэгээ ямарсан нэг цаг олвол ярьчлаа. Тэгээ гарын зугаас өөр хэлэх юм байхгүй бол ингээд өндөрлөе. Хэдүүлээ ерхэд асуултууд аж гисэн их их ярилцсан дундаа бас асуугаад хариулаад явчих шиг боллоо. Таарын зүгээс хэлэх хэцүү үйлс юм байна уу? Thank you. Тэгээд тий ерэн зүгээр яхаа зүгээр хэлмээр санаа болохоор юу зүгээр одоогийн Монголд сурж байгаа бол энэ дээрээ сурах боломжтой. Тэгээд зүгээр Монгол сураад төгссөн бол энэ дээрээ бас яхаа ажиллах боломжтой шүү гэдэг тийм санааг бол ер нь ууч бэн тийм би тэгээ энэ харсан чи энд нэг асуулт хариулагдаг өнгөц маань 12-оо төгсөөд 18-наас хүрэхгүй байвал gap year авсан нь дээр юу эсвэл Монголдо сурч байгаад герман явбал дээр үү бакалаврын тэтгэлгийн талаар гэсэн юм. Тэгээд миний бодлоор яг их сургалт авах заавал 18-наас хүрсэн байх ёстой гэсэн тийм юм байдаггүй байхаа мэд би тэгж бодох. Тэгэхгүй байх тийм.
Миний мэдхийн лаб байхгүй. Яг хөө Германд ерөнхийдөө 18 нас хүрээгүй ирэхэд хүндрэлтэй юм гэх юм бол жишээлбэл оо банкнд данс нийлэхээс ахуулаад яг эцэгийнхээ тим зөвшөөрсөн тим бичиг баримт тэмдэглэх ёстой байдаг. Тэр болгоноор жоохон хүндрэлтэй учраас хүндрэлтэйгээс гадна тэрнээсээ шиг сургуульд ороход 18 нас хүрсэн байх шаардлагагүй. Тэгээд заавал gap year авч юм уу гэвэл тийм юм хийх шаардлагагүй. Гэхдээ Монголдо сурахын хувьд одоо яг нэг APS байхгүй болсон болохоор яг Монголд 10 жилийн шууд төгсөөд ирэх үү, ирэхгүй юу гэдэг тал дээр шинэ одоо шаардлагууд гарсан байгаа. Тэр нь Германы Монгол дахь Германы элчинний хуудсан дээр бичээстэй байх шиг байсан. Тэгэхээр замаар нь Student College бас сурж олно. Хэрвээ өөрөө 18 нас хүрээгүй байгаа болохоор арай залууд нь гэж бодож байгаа бол Student College-ийг бас судлаад үзэр яг ангаахын чиглэлээр сурах гэж байгаа хүмүүст M course гэдээ байдаг байгаа. Тэгээд бакалаврын тэтгэлэг гэж бол байхгүй. Бас бакалавр мастер гэж хуваагддаггүй юм чинь. Гэтэ ерөнхийдөө яг сурах 16 семестр 6 жилийн хугацаанд тэтгэлэг авах боломж байдаг. Tertiary талаа мэдэх үү? Би яг сурч байгаасаа судалж байсан нөгөө даадын хүн чим сэтгэлэг өгдөг шүү дээ. Тэгээ програм дээр даадын зэрэг програм анаахаар яг анаахаа энэ 6 жилийн програмаар явах боломж байдаггүй байсан санаж байна. Яг тухайн үед болохоор яг анаахаа ингээд тэрнээс ингээд эксклюдэд байдаг байсан. Тэгээд гэхдээ бас яг Германы нэг давуу тал нь юу вэ гэхээр сургалт нь бол ер нь үнэгүй. Альбиас ер нь бол үнэгүй. Гэхдээ яг семестр болгон юу вэ гэхээр ингээд жижигхэн захиргааны зардал гээд нэг 200-аас 300 евро л семестр төлдөг байсан. Тэгээд юу гэсэн үг вэ гэхээр яг тэгээд нөгөө сургуулийн хаажгаар ажил мэжлээд яхад бол яг сургалтын төлбөр бол бас Германд бол байхгүй гэж бас хэлмээрээ. А тэгээд яг зүгээр яг ингээд тэр даад маад яшиг тэтгэлгээр болохоор анагаахт бол яг намайг сурч явах цаг байдаггүй байсан. Тэгээд одоо бол ямар бас нэг асан. Мөн хэрт нас Германд анагаараа сурчдаг ч юм билүү гэж одоо тэтгэлэг энтер сурч үзчихсэн аа. Тэр талаар үл хэвээр сайн мэдэхгүй байна. Ерөөсөө тэтгэлийн бүтээлнийг сайн судалж үзэж байгаагүй сайн хэлж чадсан мэдэхгүй. Аа шууд ажиллах гэж бодчихсон. Тийм. За за тэгвэл өөр одоо асуулттайг багш энэ Берлиний байрны мөнгө оюутны хувьд өндөр байдаг гэж сонссон зөвлөгөө хэлэж гисэн байна. За ерөнхийдөө бол яг Германд хэдэн үнэтэй хотууд байдаг. Хамбург, Мюнхен, Берлин гэсэн зэрэг дотор багтдаг гэж хэлж байна. Тэгээд арай тохон байрны өндөр байдаг ч гэсэн ялгаагүй бусад яг хэлсэн хотуудтай адилхан оюутны байранд орж болно. Тэгээд ерөнхийдөө Германд ирэхдээ яг хамгийн түрүүнд гэхдээ яг өрөөсөө асуух юм яг хаана сурахаасаа илүүгээр юу сурах вэ гэдэг сайн бодож үзэрэл хэлмээр байна тийм ээ. Тийм. Яг бас яг Монголд бас яг сурж байгаа хүүхдүүдэд хандаад хэлэхэд ялангуяа одоо ингээд орчин үед интернет гэдэг аюу гай боломж байна. Тэгээд Монголд сурж байхдаа ч гэсэн юу тийм одоо бас өөрөө яг ингээд бас илүү хүчээл зүтгэл гаргаад үгээр одоо дэлхийн одоо юу яагаад шинээр гарч байгаа тэр судалгаа модлага тий одоо юу хийн тэр дэлхийн түвшний тэр мэдлэгийг бол бас Монгол байгаа ч гэсэн авах боломжтой болчихсон шүү гэж бас хэлмээр байна. Тэгээд сүүлч нэг асуулт байна. Чи хямар хоолой эмчээр Германд сурахад ямар хүн байв нэ? Хямар хоолой эмчээр ч гэсэн сурахад одоо шүдний эмчийг бол яг медицин син биш шууд яг тустай студинг ам байдаг шүү дээ. Тэгээс тустай програм байдаг. Тэрнтэй адилхан чихамар хоолой нэмж гэсэн тустай байдаг уу? Үгүй, чихамар хоолой нэмж болохоор эхлээ зүгээр яг одоо яг хүний ерхий хүний эмчээр төгсөх гэсэн. Тэгээд яг төгснөөгээ дараа яг ажиллаж эхлэхдээ чихамар хоолой нэмж гэсэн ажлын байранд очиж ажиллаад яг бит хоёртай адилхан ингээ резиденттэй хийгээ явдаг байгаа. Тэгээд яг чихамар хоолой нэмж чинь болохоор бас илүү нарийн төрлийн мэрэгжлийн эмчтэй ордог. Тэгээд яг түрүүн хэлсэнчлэн хаана ажилламаар байна, том хотод очимаар байна уу, үний клиник баймаар байна уу гэдгээс хамаарад бас чихамар олон эмчээр одоо юу гэх юм бас яг ороход тийм бас яг ялгаатай байдаг. Тэгээд тийм юу гэх Монгол зүгээр анагаахад төгссөн бол энэ дээрээ чихамар олон эмчээр суралцах боломжтой. Байтал байдлын хүч юм ба штэ яг. Яг л байсан. Юу нэг л резиденттэй сур резидент хийж яана гэдэг чинь ерөөхдөө яг ажиллаа явуулна гэсэн үг байхгүй юу? Тийм заа.
Тэгвэл маш их баярлалаа өнөөдрийнхөө хоёр оролцогчдаа. Тэгээд хүмүүсээ битсэн байна. Айгүй хэрэгтэй мэдээлэл авлаа. Баярлалаа. Бие бодорой гэж байна. Тэгээд Тэгээд би сайн нэг хоёр линк явуулсан. Эхнийх нь болохоор айгүй нэг хичээлээ Монгол сурсан болол хичээлээ германд хүлийн зөвшөөрөхийн тулд энэ Дүйсэлд орж байгаа Landesprüfungsamt дээр материалуудаа бүрдүүлж өгөх шаардлагатай байдаг. Тэгээд ийшээ ороод яг илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Тэрнээс гадна Moin Moin Mongolia гэдэг подкаст байдаг. Манай Hamburg-ийн Hamburg-д байдаг охтуудын уулзалт. Тэгээд тэдний сүлжээний дугаараар ч гэсэн Würzburg сурдаг анагаахаа сурдаг тийм охин бас айгүй дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн билээ. Өнөөдөр бидний зарим ярьж амжаагүй зүйлсүүд би танаар тийшээ ороод бас цаг гаргаад сонирхорой гэж зөвлөмөр байна. За тэгээд нэг жижиг тэр Moin Moin cast podcast-ийг бас сонсон. Тэрэн дээр одоо Берлинд ажилладаг Санжир гэдэг эмч залуу тэр одоо Германд нэг эмчээр ажиллахад шалгалтууд ямар ямар шалгалтууд байдаг яадаг талаар маш дэлгэрэнгүй сайн ярьсан байлаа. Тэрээс тийшээ ороод бас мэдээлэл нарийн мэдээллүүдийг аваарай гэж хэлмээр байна. Яг нэг шалгалтуудын талаар ярих юм бол амар их хугацаа орно. Амар их нарийн энэ зөндөө байгаа. Тийм учраас тэрэн дээр бас илүү гоё нарийн тайлбарж өгсөн байлаа. Тэрийг үзээрэй гэж хэлмээр байна. Аа. Тийм байна айгүй. Хэрэгтэй хацаа. Яг сүүлийн хэсэг нь чухал юм шиг санагдсан асуулт байна. Тэгээд энэ асуултанд хариулт төгтөлөө нөгөөхөн уулзлыг өндөрлөе. Аа, нарийн мэрэгчлээ яаж сонгож байсан бэ? Мэрэгчлээ сонголтонд өгөх зөвлөгөө байгаа бол юу сонгох сайн мэдлэггүй байна гэсэн юм. Би болохоор сонгохдоо би ямар ч гэсэн дотрийн эмч болох сонирхолтой байсан. Тийм, тэгээд дотрийн эмч дотроо болохоор би яагаад бүрийг сонгосон бэ гэхээр тэр нь болохоор зөвхөн хамгийн их нөлөөлсөн юм нь болохоор би яг төгсөх яг улсын шалгалтаа өгж байхад нөгөө улсын шалгалт улсын амын шалгалтаа өгөхөд яг одоо ингээд нөгөө шалгалт авдагч болохоор дөрвөн одоо профессор одоо дөрвөн шалгалтч ингээд чамаас амын шалгалт авдаг. Тэгээд дөрвөн шалгалтч ингээд дөрвөн өөр төрлөөс ирдэг. Тэгээд нэг нь яхаа дотрийн эмч гэхдээ дотрийн эмч дотроо бас яг тэр нь болохоор миний дээр шалгалтч болохоор бүрний эмч байсан. Тэгээд дотрийн эмч эслийн эмч тэгээд нэг нь болохоор чиний яг нэг сүүлийн жил дадлага хийхдээ юу сонгосон тэрний төрлийн эмч тэгээд дөрөвдөг нь болохоор юу чамаагүй ингээд тэр нь ингээд цаанаас нь хуваарлаа өчтдөг юу ч үйл маадгүй яг миний тэр тохиолдолд болохоор юу дурсамжлахааны эмч байсан. Тэгээд би яг тэр яг миний тэр яг шалгагч авсан хүн нь болохоор өөрө бүрний эмч байсан. Одоо болохоор яг надтай цуг ажилладаг манай клиник эмчлэлтэй тэгээд тийм байсан. Тэгээд би яг тухайн үед болохоор тэгээд илүү тийм нэг өөрний чиглэлээр илүү их бэлтжижсэн. Би яг бэлтжих хавцдаа би тэрийг амар сонирхолтой. Ягаад тэгэхээр бүрчин болохоор миний бие физиологийн тэр физиологтой амар холбоотой. Тэгээд ингэ амар яг ингэ тэрийг ингэ сайн ойлгохчгууд ингэ бүх юм ингээд make sense болตก байхгүй юу? Ер нь бол тий. Тэгээд яг тэгжээ хавсаа би бүр энэ ямар ямар сонирхолтой юм бэ гэж яг бодож исэн. Тэгээд тэр нь болохоор яг надаа ирээдүйд ингээд гүрний юмч энэ чиглэлээр нарисиа гэж бодоход яг хамгийн том төгсөл зовж өгч исэн. Тэгээд мэржил сонголтонд өгөх зөвлөгөө гэхээр яг юу вэ гэхээр яг түрүүний хэлсэнчлээ. Одоо чи яг нэгэнт юмч болоо тий яг нарийн мэржил юмч боллоо гэж бодож байгаа бол яг түрүүний хэлсэнчлээ. Чи одоо их асар их ажиллана. Тэгээд асар их дээр шүний ээлж мэлж хийн. Тэгээд сэтгэл санаа болоо бие махбодын үед одоо тий өөрийнхөө лимитиг айгүй их тестэн болно тий. Ягаад гэхээр одоо тий тэгээд угаасаа түрүүний хэлсэнчлээ өвчин зовлон өвхөл гэдэг чинь бас амар энгийн юм биш тий. Тийм болохоор чи өөрөө яг юу хиймээр байна? Юу хүсэж байна? Тэр өөрийнхөө пашнгаа амар сайн дагаараа л гэж хэлээ. Ягаад гэхээр тэр олон хүндрэлүүдийг чи яаж иж давах вэ гэхээр яг өөрөө яг үнэн сэтгэлээсээ хүсэж исэн тийм одоо яг өөрийнхөө яг үнэн сэтгэлээсээ хүсэж байгаа тийм тохиолдолд тэр олон хүндрэлүүдийг давн тулах эрч хүч зэрэг эндээс аав тийм болохоор юу ягараа сайн бодолцож үзээ. Тэгээ чи яг өөрөө юу юмээр байна? Аа бас тий хамгийн чухал нь бас өөрөө юунд сайн байж болох вэ гэдгээ бас бодох хэрэгтэй. Тэр бас аюул жоохол тий. Бас тий бас өөрийнхөө skills-ийг бас жоохон мэдэх хэрэгтэй тий. Мөн хэрсэн яаж нарийн мэр гэсэн бай.
нарийн мэдлэг сонголтын дээр болгоод ерөөсөө хамгийн түрүүнд чи ерөөсөө яг тэр тухайн чиглэлдээ дуртай байх хэрэгтэй. Дуртай байснаар тухайн салбартаа амжилттай ажиллаж чадна. Тэгээд миний хувьд яаж сонгож байсан гэхээр би одоо мэдлэгийн чиглэлээр ажилладаг. Миний хувьд болгоод би гараар юм хийх айгүй сонирхолтой. Тийм учраас би мэдлэгийн чиглэлийг одоо сонгосон. Тэгээд түрүүний яг инкгийн хэлтгээр бас нэг чи яг ямар чиглэлээр илүү сайн ажиллах чадвартай байх гэдгээ ч юм уу тийм ямар юм дээр тийм одоо өөрийгөө билаас нь болох чадвартай байх гэдэг бас маш сайн бодолцож үзэх хэрэгтэй. Жишээ нь одоо юу гэдэг одоо мэсслийн хэмжээр ажиллахад бол заримдаа маш удаан хугацаагаар нэг хөл дээрээ зүгээр яг хөдөлгөөнгөө зогсоож ингэж өдөрчөн зогсоод ч юм уу 5 6 цагийн туршид ч юм уу хаалганы ширээнээр ажиллах тийм шаардлагад хүртэл байдаг. Тийм учраас тэр болохыг бас маш сайн бодолцож үзээ. Тэгээ дээрэс нь олгоод миний одоо сонгосон шалтгаан гэхээр би ерөөсөө тэр мэдсэлийн өрөөний тэр атмосфер тийм үнэхээр хөр хайртай маш гоё байдаг. Хаалганы өрөөнд зогсоход хаалганы өрөөнд одоо читэрэл буюу одоо нөгөө нэг ариут хавтцсан тийм байдалтай ингэж зогсож ажиллаж байгаа тэр юунаасаа би маш гоё мэдрэмжийг авдаг. Тийм учраас бас тэр дуртай байх нь тий хаанч ямар атмосферээс ямар мэдрэмжийг авдаг байх нь бас чухал шүү гэдэг нь хэлмээр. Яалцдаггүй мэрэгчэн хүмүүс байна. Ажилтаа үнэхээр бас дуртай ингэж ярьж байгаа гэж санасаад хүмүүс ихсэн айгүй мотивац өгч байгаа хаа. Аа дөнгөс сая дуртай байхаа мэднэ гэсэн шүү дээ. Тэгэхээр бас яг юу чухал вэ гэхээр яг тэр одоо тэр ажлыг гэж бодож байгаа салбар дээр очиод батлах гэж үгүй. Аваа жишээлбэл мөнх эрдэнэ болохоор хаалганы өрөөнд ороод ямар гоё юм бэ гэж бодсон гэж байна шүү дээ. Тэ тэгээд ингээд дуртай гэдэг юм бид. Тэгэхээр чи бас яг өөрөө яг тэндэр очиад дадлах хийж үзээд ямар байх хийх ингээд үзээд энэ надад тохирохоор юм байна уу? Би ирээдүйд энэ ажлын байранд өөрийгөө төсөөлж чадчихна уу гэдгийг бас айгүй. Ирээдүйд мэдэрч үзвэл бас айгүй чухал байх. Тийм мэдээж юуны одоо анхаахын чиглэлээр эмчээр ажиллаж байгаа тохиолдолд альч салбар нь маш их ажилттай хэзээж нөгөө нэг ажилтны хэрэгэд дуусгүй тийм салбар. Тийм учраас байнга л нөгөө ажиллаж байгаа тохиолдол байнга л ингэж нөгөө нэг маш их хүүтэй ачаалттай тийм ажиллах учраас насан туршдаа л энэ ажлыг хийх юм чи хамгийн гол нь юу вэ? Дуртай байх нь чухал. Тийм байж л цаашаа ажиллаж одоо тэр чиглэлээрээ явж чадах шүү гэдэг л бас хэлмээр байна. Тэгээд өндөршөд Икигай гэдэг Японы тийм философи гэдэг шүү дээ. Яг хүн өөрийнхөө хийх дуртай, өөрийнхөө хийж чаддаг. Тэгээд энэ дэлхийд хэрэгтэй. Тэгээд бас зүгээр мөнгө олж чадах юм хийх юм бол мэрэгчлээ зөв сонгож гинэ гэсэн үг. Тэгэхээр та нар энэ дөрвөн асуултуудыг өөрсөндөө тавиад юунд дуртай вэ? Юу чаддаг вэ? Манай Монголд ч юм уу те юм хэрэгтэй юм энэ салбар дээр. Одоо мэрэгчлэрээ ажиллахад угаас тэгээ цалинга авах юм чинь тэрч гур асуултыг асуугаад тэгээ сонголтоо өнөөдрийн сонсон юм а бас бодоод тэгээ сонголтоо сайн хийрээ асуух юм байх юм байна тийм ээ таашта инстаграмын тайлцсан байгаа манай хуудсан дээр тийм тэгээд өнөөдрийнхөө өдрийг гонгруулээрэ гэж хүсье. За оролцсон хоёртаа маш их баярлалаа. Дараа үзье. За баярлаа. Баярлалаа. Баярлалаа. Ажлын өндөр амжилт. Баярлалаа. Амжилт хүсье. Тийм тэгээд энэ юг видео энэ юг бас тохион байгуулсан бас маш их баярлалаа. Тэгээд би 10 секунд нэг юм хэлчихвэ. Тийм зүгээр яг нэг яг энэ сэдвэртэй хамаагүй. Гэхдээ яг одоо манай Монголд яг нэг пандемитэй холбоотой ингээ онцгой байдал зарлсан байгаа. Тийм учраас бүгдээрээ юугаа карантинда сайн суугаад, гараа сайн угаагаад, хүмүүстэй уулзах контактаа багасгаад энэ вирус яг нэг хүнээс хүнд халддаг болохоор хэдий ч нэг контактаа багасгах нь төдий ч нэ тэр халдварлах тэр гинжийг тасалж байна гэсэн. Тэгэхээр яг одоо яг жинхэнэ пандемигийн дунд байгаа ажиллаж байгаа хүний хувьд хэлэхэд манай Монголын яг эрүүл мэндийн салбар, эрүүл мэндийн бололцоо яг ямар үлээ тэдрийг ингээд бодоод үзэхэд бол бид нэр урьдчилан сэргийлж чадвал тэдэр чинь манай Монголын хувьд хамгийн төв стратеги болон тэгээд вакцины ерөнхийдөө айгүй тийм hopeful сонсогдож байгаа. Тэгээд тэр болтол Монголдо энэ пандемиг алдчихгүйгээр бүгдээрээ гараа сайгаад контакта багасгаад
тэгээд ингээд ахлаагаа дэмжээд тэгээд бүгдэр ихчээгээ сайн байгаарэ гэж хүсье.